Шиндэр цантуу гүйдгийгэндэ өвдөл цаасан хөдөлгүүд нь шидэ хурдан муруудаа дүлэм шаргалгаа цоддоо зогс тиймгэндэ дутмал сайхан ачнаа хурдныг гахмаар гинэ гүгэдэх нунаа сэргэдэг. Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчдаа. Түмний студийн уран бүтээлч болон Монголын үндэсний эх орон телевизтэй хамтран Монголын толгуур төр хөннө хөрөн үүсгэн байгуулагдсны 2228 жилийн их Монгол улсыг байгуулсны 813 Ардын хэвсгэлийн түүхэн эрүү алдарт 98 жилийн Тундугай аймгийн өндөр шил сум үүсгэн байгуулагчны төвд 95 жилийн Түмэн адууны баяр цэнгэл наадмыг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлж, за энэ өдөр эрхэм үзэгч та бүхэнд их баяр цэнгэл наадмын 2 дугаар хэсэг буюу их нас соёолон хязгаарлан насны мөрдийн уралдааныг бэлтгэн үзүүлэхэд инхүү бэлэн боллоо. За ингээд өндөр их заяад өндөр шил нутаг үүсгэн байгуулагчны түүхэн эрүү алдарт 95 жилийн Түмэн адууны баяр цэнгэл наадмын уралдаан их насны мөрдийн уралдаан шанд шалга түмэн нөхөд дарааны зурхаар хөдөлсөн байгааг үзэгч та бүхэн одоо өдөн харж байна. За их насны мөрдийн уралдаанд газар газараа цугларсан 60 гаруй хурдан шанд түмэн нөхөд өртгүүлээд гарааны зурхаар хөдөлжээ. За Дундугай аймгийн өндөр шил сум гэдэг бол одоо алдарт Шилийн гүр адууны одоо өдгийн сайхан нутаг гэдгийг үзэгч та бүхэн бол одоо сайн мэднэ. За энэ нутгаас одоо Шилийн гүр адууны өгшөлтэй олон сайхан бүгээн бүр төсмийн адуунууд өрн гарч төр төмний их хоёр цэнгэл наадам болон засгийн газрын бүсийн уралдаанд айрыг дөрөнд уралдалсан байдаг. За энэ нутгийн зон олон бол одоо нутгийн төмнийхээ бахархал шүтэн нь болсон Шилийн гүр адуугаан бас бие даасан омог болгон одоо батлуулахаар ажиллаж байгаа. За ингээд сум үүсгэн байгуулагчны түүхэн яруу алдарт 95 жилийн өндөр цэнгэл наадмын их насны мөрдийн уралдаан шанд шалах хурдан хөлгөөд төхөөрөмжөндөө гүйцэд сайхан өржээ. За ман дээрх одоо дохио өгөхөд бэлэн болсон бүх мөрд одоо төхөөрөмжний араар нэгэн зэрэг одоо сайхан орсон байгаа. За хөрчилөө дуухуур эргэн эргийн хөлгий дундгов нутгийнхаа наран мургах зүүн зүгтэн орших алдарт шилийн гүр адууны хөлгий сайхан нутаг болох Дундгой ангийн өндөр шил сум үүсгэн байгуулагчны түүх 95 жилийн өндөр цэнгэл наадмын их насны мөр гарааныхаа зурхаагаад нэгэн зэрэг сайхан хэрэглээ. За хамгийн ард талын наагур яваадгаа сайхан бор мөрөд одоо үржин жил соёолон үрээ сумынхан бэр цэнгэл наадам дөрүүлээд өнгөрсөн жил 6 настай хавчиг мөр айргийн дав дурдалж байсан Тундугай ангийн өндөр шил сумын үеж Содон зүвийн мөнгө баатрын хурдан бор мөр одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За сүүлийн 2 жил дараад нь Дундугай ангийн бэр цэнгэл наадам харагдаад байгаа. Дундугай ангийн үлзий сумын үеж Насангийн өргөл сайхны хурдан хар мөр одоо хийн дээр гараад ирсэн уршилж байгааг үзэгч та бүхэн харсан бол Говьсүмбэр ангийн сүмбэр сумын үеж Логшин Ямба сурангийн хурдан бор мөр хонгор мөр хоёр нь хоёр удаан дархинд гарч ирсэн байна. За ингээд их насны мөрдийн уралдааны өнгөн дээр Дундугай ангийн үлзий сумын аймгийн алдарт яаж Савсрангийн отхон нэмийн үеж хурлуулдаг Тодмогны мөрөн спорт уяжны холбооны дэргүү аймгийн алдарт яаж Баярагийн асран дөржийн хурдан халиу мөр гарч ирээ хөдөлсөн байна. За ам хөзөн дээр Дундугай ангийн өндөр шил сумын нэр дуяач Чогномын хүү Зоригт баатрын хурдан халаг мөр гарч иржээ. Өнгөрсөн жил одоо сумынхаа наадам айргийн 3 турдаж байсан Мандлын хурд болон Дорноговын хойдсын хурдан мөрдийн уралдаан тус айрагдаж байсан юм одоо хурдан мөр байгаа. За хөзөөрийн хэдэн бөмбөрний хамгийн ард талд яваад байгаа ногоон зэжнэтэй сайхан хонгор мөр бол одоо Говьсүмбэр аймгийн сүмбэр сумын яаж Логшин Ямба сурангийн хурдан хонгор мөрөө өнгөн дээр нь мөн одоо ногоон зэжнэтэй улаан австай хүүхэд бор мөрнөөс одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч та охин одоо дэртэн харж байна. За эмэгтэй хүүхэд болсон сайхан зээрт мөр нэг одоо гараад ирсэн Дундугай ангийн өндөр шил сумын сумын алдарт яаж Одгөрлийн сансрын хурдан ухаан мөр одоо гарч ирсэн байна. Үзүүрийн хэдэн мөрөн дээр одоо гараад ирсэн байгаа. Дундугай ангийн өндөр шил сумын талын нар ургаажийн малчин ард Магна хуудын ингэрээр нутагтай сумын алдарт яаж Одгөрлийн сансрын хурдан ухаан мөр одоо орон нутагтай олон дөрвөлж оргисон юм одоо хурдан мөр байгаа. За айргийн гурав дээр бас одоо дээш нэртэй сайхан хүрэн алдаг мөр гарч ирсэн Дундугай ангийн өндөр шил сумын яаж Хүүхэн Баатрын Сүхбаатарын хурдан хүрэн алдаг мөр гарч иржээ. Орон нутагтаа бас л олон харагдад дөрүүлсэн ийм одоо хурдан мөр байгаа. Мөн одоо Дундугай ангийн өндөр шил сумын яаж Ганжулууны бат үхийн хурдан зээлт мөр одоо үзүүрийн хэдэн мөрөн дээр гараад ирсэн тэр Одгөрлийн сансрын хурдан ухаан мөрний өнгөн дээр одоо яваад байгааг үзэгч та бүхэн харж байна. За араас одоо тэр Догшин Ямба сурангийн хурдан хонгор мөрний цаад татан цагаан зээшин нэртэй улаан шаруу мөтэй хүүхэд онсон сайхан хүрэн хадсан мөр ороод ирсэн байна. Энэ бол одоо Дундугай ангийн өндөр шил сумын Монгол улсын авраг малчин ангийн алдарт яаж Ённонгийн дэвшимтийн хурдан хүрэн хадсан мөр орж иржээ. За ингээд Дундугай ангийн өндөр шил сум үүсгэн байгуулагчны 95 жилийн өндөр цэнгэл наадмын их насны мөрдийн уралдааны өнгөн дээр Дундугай ангийн үлзий сумын ангийн алдарт яаж Баярагийн асран дөржийн хурдан халиу мөр өдөлсөн аваарай. Түүний ард тал дээр өндөр шил сумын Чогномын зүрх театрын хурдан алаг мөр айргийн урал дээр Дундугай ангийн өндөр шил сумын талын ургаадын сумын алдарт яаж Одгөрлийн сансрын хурдан ухаан мөр ороод ирсэн байгаа. За мөн одоо харын хэдэн мөрнийх нь өнгөн дээр ягаан зээжнэтэй сайхан хонгор мөр ороод ирсэн. Говьсөнбөр аймгийн Сүмбэр сум яаж Осрын дөр сүхийн хурдан сартай хонгор мөр орж ирсэн байна. Өнөө жил одоо Дорногов аймгийн Шигшмэн хурдан мөртийн уралдаан төрүүлсэн Далан жаргалангийн бүсийн уралдаан мөн одоо түрүү өмнөд хурдсан юм одоо хурдан мөр байгаа. За хамгийн ард ногоон зээжнэтэй шар хамгаалтын малгайтай хүүхэд унсан сайхан хүрэн мөр орж ирсэн байна. Дунд аймгийн өндөр шил сумын аймгийн алдарт яаж Сугар төшийн нөмөр баатрын хүү аймгийн алдарт яаж Дөлгөөний хурдан зээлмөр орж иржээ. Мөн одоо улаан шар зээжнэтэй сайхан хулмөр одоо өтөр хэдэн мөрөнд урьдчилаад байна. Энэ бол одоо дунд аймгийн өндөр шил сумын яаж Баяр магнаа мөр төвчийн хурдан хулмөр гарч ирсэн байна. Арын 3 мөрний дунд талд нь яваад байгаа. За энэ бол одоо дунд аймгийн өндөр шил сумын яаж Баяр магнаа мөр төвчийн хурдан хулмөрөө хулмөрнийх нь өнгөн дээр сайхан зээлмөр одоо гараад ирсэн учраас байгаа. Энэ бол одоо дунд аймгийн өндөр шил сумын яаж Ганжулууны бэх хотын хурдан зээлмөр одоо гараад ирсэн. Батүхийн хурдан зээлмөр одоо гараад ирсэн. Хамгийн наадаар нь өчөж байгаа үзэгчтэй охин одоо хэвтэн харж байна. За араас бол одоо дунд аймгийн хөлцийн сумын яаж Насангийн өргөл сайхны 6 настай хавчиг хармар нь орж ирлээ. Өнөө жил одоо өмнө аймгийн Мандай сумын мэрс ингээд наатан дөрүүлсэн. За өнгөрсөн жил аймгийнхаа мэрс ингээд наатан морин зөөлөн харагдаад өнөө жил 6 настай хавчиг мөр мөн одоо харагдсан юм одоо урд мөр тод ногоон зээжнэтэй хамгийн ардад одоо орж ирсэн өшөж байгаа үзэгчтэй охин харж байна. За түүнийх нь ардал дээр Говьсөнбөр аймгийн Сүмбэр сумын Логшин Ямбасрангийн хурдан хонгор мөр орж ирсэн бол одоо хэдэн бөмбөрнийхөө хамгийн ардалд нь дунд аймгийн өндөр шил сумын Монгол улсын авраг малчин аймгийн алдарт яаж Ёнгийн дэчмцээ одоо хурдан хүрэн халдсан мөр орж ирсэн өшөж байгаа. За ингээд Игнасны мөртийн уралдааны өнгөн дээр бол одоо дунд аймгийн өндөр сумын Тодмогны мөрөн спорт вэшлийн холбооны тэргүү аймгийн алдарт яаж Баярагийн гасран дөржийн дунд аймгийн өндөр сумын Даштаваахан адуун сүргийн өгшөлтэй хурдан халиун мөр нөтөлсөн хаваарай. За аман хүзүүн дээр дунд аймгийн өндөр шил сумын талын нар ургаадын сумын алдарт яаж Магны хуудын ингэрээр нутагтай Одгэрлийн сансрын хурдан ухаан мөр гараад ирсэн байгаа. За Одгэрлийн сансрын хурдан ухаан мөрч бас одоо нэг оноч тавьбал ер нь онцгой хурдан мөрдөө. За хайргийн 3 дээр бол одоо бор мөр гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Говьсөнбөр аймгийн Сүмбэр сумын Логшин Ямбасрангийн хурдан бор мөр. За мөн одоо түүнийх нь ард тал дээр Чогномын зурагт баатрын хурдан алаг мөр. За энэ одоо 4 дээр яваад байгаа алаг мөр Хүүхэн баатрын зүг баатрын хурдан алаг мөр байна. Орон нутагтаа бас л олон дөрвөлж харагдсан ийм одоо хурдан мөр байгаа. За хайргийн тав дээр дунд аймгийн өндөр шил сумын Баяр магнаа мэр төгтрийн хурдан хулмөр 6 дээр өндөр шил сумын Чогномын зурагт баатрын хурдан алаг мөр гараад ирсэн. 7 дээр Говьсөнбөр аймгийн Сүмбэр сумын Осрын дээр зүхийн сартай хонгор мөр байгаа. Энэ 3 мөрнийх нь өнгөн дээр дунд аймгийн өндөр шил сумын аймгийн алдарт яаж Төмөр баатрын нөлгөөний хурдан хүрмөр гараад ирсэн өшөж байгаа. Түүнийх нь ардал дээр дунд аймгийн өндөр сумын яаж Насангийн өргөл сайхны хурдан хар мөр гарч ирсэн. 6 настай хавчиг хар мөр сүүлийн 2 жил дараалан дунд аймгийн бэрц ингээд нааданд аяр гэдэг байгаа ийм одоо хурдан мөр байгаа. За ингээд хар мөр бол одоо үзүүрийн 8 мөрний ардал дээр одоо сайхан гараад ирсэн. Өнөө жил өмнө аймгийн Мандай сум үүсгэн байгуулагдсан 95 жилийн өмбөр зингэл наатан дөрүүлээд аймагтан 3 дурдалчаад ирсэн 3 дахь давхар яны мөрөө. За энэ нааталд нь яваад байгаа сайхан шарамгаалтын малгайтай хүүхэдтэй зээлмөр одоо дунд аймгийн өндөр шил сумын аймгийн алдарт яаж Төмөр баатрын нөлгөөний хурдан зээлмөр. За аав нь одоо сугар төшин Төмөр баатар гэж 1997 оны Заваа дамнан авчийн мэндэлсний 130 жилийн говийн бүсийн хурдан мөртийн уралдаан шүтлэн алдаг үрээгийн төрүүл гэж байсан. 2002 онд дунд аймаг үүсгэн байгуулагдсан 60 жилийн өмбөр зингэл наатан дус одоо даан харагдуулж ирсэн юм одоо сайн уяачин байдаг. За Төмөр баатар уяачиг бол одоо алдар цогоо төвлөр адаргаар нь одоо нутгийн түмэн хандахгүй сайн мэднэ. За 12 мөрнийх нь өнгөн дээр Чогномын зурагт баатрын хурдан алаг мөр одоо гараад ирсэн. Өнгөрсөн жил сумынхаа нааданд хайргийн урд дурдсан. За дунд аймгийн Мандлын хурд болон Дорногов аймгийн Хойдсын хурдан мөрдийн уралдаануудад хайргадж байсан юм одоо хурдан мөр байгаа. За энэ нэг талдаа Сүхбаатар аймгийн Асгат сумын алдан сүргийн өгшөл ордог гэдэг багш алаг мөрөнд. За түүнийх нь ардал дээр бол одоо дунд аймгийн өндөр шил сумын байж Ганжулууны Батүхийн хурдан зээрдмөр одоо гараад ирсэн. За хараас бол одоо хонгор мөр хар мөр хоёр одоо холбож яваад уршилсан. За наадных нь хонгор мөр Говьсөнбөр аймгийн Сүмбэр сумын Логшин Ямбасрангийн хурдан хонгор мөр. За өнгөрсөн жил одоо Говьсөнбөр аймгийн бэрц ингээд нааданд аяр гэдэж байснаас гадна орон нутагтаа олон дөрвөлж харагдсан бас л одоо хурдан сайхан өдөг. За түүнийх нь ардал дээр дунд аймгийн өндөр шил сумын Монгол улсын авраг малчин аймгийн алдарт яаж Ённонгийн дэчмцийн хурдан хүрэн халдсан мөр гарч ирсэн. За хүрэн халдсан мөр бол одоо өндөр шил сум үүсгэн байгуулагдсны 90 жилийн өмбөр зингэл нааданд өдгөөгөөс 5 жилийн өмнө хайрагдаж байлаа. Говьтагийн 90 жилийн ойдос одоо хайрагдаж байсан санагдаж байна. Говьсөнбөр аймгийн бэрц зингэл нааданд хайрагдсан 2017 он сумандаан бас одоо ам хүзүүн дурдсан Дорногов аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хайрагдсан гэдээ одоо энэ Дашнимын хурдан халдсан мөрөнд бол одоо их баг наадмын олон сайхан амжилт бий. Сум морон нутаг аймаг бүсийн уралдаанд 20 гаруй харагдаж төрүүлээд байгаа юм одоо хурдан мөр. За ингээд Догшин Ямбасрангийн хурдан хонгор мөр одоо өөрчилсөн. Дашнимын одоо хурдан хүрэн халдсан мөр түүнийх нь ардал дээр одоо энэ дэлгэцний харагдаж байна. За энэ бол одоо Монгол улсын авраг малчин аймгийн алдарт яаж Ённонгийн дэчмцийн хурдан халдсан мөрөө. Унахан адууныхаа зөвлөлийн үнийг саран тамга дардаг шиг санагдаж байна. Араас одоо дунд аймгийн хөлзөө сумын яаж мөнгө төрийн Адиагийн хурдан хар ногоо мөр орж ирлээ. За битүү ногоо нэмнэтэй хоолон сүлтэй сайхан бор мөрөөс одоо ороод ирсэн дунд аймгийн өндөр шил сумын яаж Төмөр өчрийн тэрэн дэжтийн хурдан бор мөрөлтэй байна. За Чогномын зурагт баатрын хурдан алаг мөр одоо жаахан ойшилсан. За араас нь тэр бор мөрний цаад талд нь ахиад одоо сайхан хул мөр ороод ирсэн байгаа. Говьсөнбөр аймгийн Сүмбэр сумын сумын алдарт яаж Дасгэн Ухны Баттулгийн хурдан хулмар орж ирсэн. Одоо энэ хэдэн мөрний 3 дээр өршилж байна. Өнөө жил одоо Хэнтэй аймгийн Дархан сумын Дархан уулын дахлага төрүүлсэн. За мөн одоо Отон сансар уулын дахлага нааданд одоо 4 мөрний дурдсан. За хүн одоо хотлогдож Төвдөн мандai нааданд төрүүлсэн. За мөн одоо Хэнтэй аймгийн Дэлгэр хаанд болсон аймгийн Баруун мөсний хурдан мөрдийн уралдаанд ам хөзөөцсөн гээд өнөө жил одоо ер нь тун хурдан байгаа мөрдөө Тасгүн Баттулгийн хурдан хулмар орж ирлээ. За өнгөн дээр нь сайхан Цэнхэр зээшнэтэй загалмар ороод ирсэн өсөж байгаа. Энэ одоо 2017 онд Хойсонмөр аймгийн Баяр цэнгэр нааданд түрүү мөнгөний дурдж байсан. Дундгой аймгийн Баян жаргалан сумын Төмөр тоогын Сүхбаатарын хурдан загалмар орж ирсэн байна. 2016 онд Хойсонмөр төрүүлээд аймгийн зүүн бүсэд аягийн тав дурдсан. 17 онд Баян жаргалан төрүүлээд 18 онд Баян жаргалан сумынхаа нааданд аягийн тав дурдж байсан. Ийм одоо хурдан мөр байгаа. За өндөр шил сумын тэрэн дэжний хурдан бормор одоо жаахан үлдсэн бол за цэнхэр зээшнэтэй хонгор мөр нэг одоо гараад ирсэн өшөж байгаа харагдаж байна. Энэ бол одоо дундгой аймгийн өндөр шил сумын үеаж 8 жилийн төвшин төгсийн хурдан хонгор мөр гарч ирсэн байна. 8 жингийн төвшин төгсийн хонгор гэж одоо бүртгүүлсэн байна. Дундгой аймгийн өндөр шил сумын үеаж 8 жингийн төвшин төгсийн хурдан хонгор мөр хамгийн ардалт нь за мөн одоо энэ наадлаар Ганжулууны Батүхийн хурдан зээлмөр байгаа. За араас одоо тэр шар хувцастай үгтэй бараан зээшнэтэй сайхан хүрэн мөр одоо орж ирсэн байгаа харагдаж байна. За тэр хүрэн мөр өнөөдрийн нааданд бас л одоо дээгүүрхэн уралдах таамагтай байсан. Дундгой аймгийн 3 сайхан сумын үе Чулуун цэцгийн эрдэнэ өрнгийн хурдан зээлмэр орж ирсэн байна. Одоо энэ мөрний хамгийн ард талд явж байгаа. Энэ бол одоо Дундгой аймгийн 3 сайхан сумын Чулуун цэцгийн эрдэнэ өрнгийн хурдан зээлмэр юм байгаа үзэгчтэй. Энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр аймгийн алдарт яаж Юндангийн дэвчмцийн хурдан хүрэн халдсан мөр гараад ирсэн байна. За энэ наадлаар нь бол одоо Дундгой аймгийн өндөр шил сумын Ганжулууны Батүхийн хурдан зээлмэр одоо уршилсан хэвээрээ. Мөн одоо Дундгой аймгийн хөлтэй сумын мөнх төрийн Атигийн хурдан хар мөр одоо гараад ирсэн уршлаад байгаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа хоёр мөрнийх нь өнгөн дээр яваад байгаа сайхан хонгор мөр бол одоо Дундгой аймгийн өндөр шил сумын яаж 8 жингийн төвшин төгсийн хурдан хонгор мөр. За арын хэдэн мөрнийх нь өнгөн дээр өндөр шил сумын яаж Инквирийн алтан шахай хурдан хонгор мөр орж ирсэн байна. За мөн одоо сайхан өсгийн цагаан зээлмэр ороод ирсэн Дундгой аймгийн өндөр шил сумын яаж гам болтын инктрийн хурдан зээлмэр орж ирсэн байна. Түүний ард тал дээр Дорногов аймгийн сайхан дулаан сумын аймгийн алдарт яаж Болоожи Жамбархсын хурдан загалмар орж ирсэн байна. Өнөө жил одоо 3 сумын мэрзэнгэл нааданд хурсаж яригдчихад байгаа ийм одоо хурдан мөр байгаа. За Дорногов аймгийн сайхан дулаан сумын Болоожин Жамбархсын хурдан загалмар бол одоо энэ өөрийнх нь одоо хурдан хөнгөр асрагныхын дөл юм байлаа. Өнөө жил сумынхаа нааданд ам хөвзөн дурдсан. Дорногов аймгийн айраг суманд айргийн дөрөв дурдлаад Улаанбаатар сумын мэрзэнгэл нааданд айргийн дөрөв дурдсан юм одоо хурдан мөр байгаа. За нутгийн түмэнд гомбзан хэмээн алдарсан Дундгой аймгийн өндөр шил сумын аймгийн алдарт яаж Ухны Баттулгийн хурдан хулмар одоо орж ирлээ. За 10 нэлийн гранатаар 20-ийн магцаагаар одоо орж иж байгааг үзэгчтэй хахан харж байна. За энэ бол одоо Дундгой аймгийн өндөр шил сумын аймгийн алдарт яаж Ухны Баттулгийн хурдан хулмараа. За өнгөн дээр нь бол одоо Дорногов аймгийн сайхан дулаан сумын Болоожин Жамбархсын хурдан цагаан мөр одоо гараад ирсэн өшөж байгаа. За аймгийн алдарт яаж Болоожбан одоо орон нутагтаа одоо 10 төрүүлсэн хурдан хонгор адраг байдаг. Түүнийх нь одоо хурдан цагаан мөр өнөө жил одоо сумын бэрсэн гэд нааданд 3 харагдсан юм одоо хурдан мөр байгаа. Сайхан дулаан хайрыг Улаанбаатар сундуудад одоо харагдсан байгаа. За араас одоо ахиа ширүү хөлтэй хэдэн мөр одоо орж иж байгаа харагдаж байна. Өнгөн дээр нь одоо өндөр шил сумын бас одоо түүзих насны мөрдүүдийн нэгэн болох Дундгой аймгийн өндөр шил сумын сумын алдарт яаж Өмөөгийн сумын хурдан буурдмар орж ирлээ. За Өмөөгийн сумын хурдан буурдмар бол одоо арга байхгүй одоо хурдан мөр байгаа. Өндөр шил сумын мөнх хотын амар хоёрын хурдан зээл талсан мөрөөс одоо сая харагдаад өнгөрөх шиг боллоо. За энэ дэлгэсний харагдаж байгаа шотон сүлдээ сайхан буурдмар бол одоо Говьсөнбөр аймгийн бэрцэнгэл нааданд хязгаарн дөрвөлж байсан. Дорногов аймгийн бэрцэнгэл нааданд мөн одоо түрүү мөнө дурдж байсан. За энэ бол одоо Өмөөгийн сумын хурдан буурд гэж гацсан байхгүй одоо хурдан сайхан үлгээ. За ер нь одоо морд эргээд л одоо үзүүр төхөн сайхан уралдаж байдаг. Буурдмар энэ жилийн одоо бэрцэнгэл нааданд нэлээд одоо хойгоноос гарч ирж байгаа харагдаж байна. За Өмөөгийн сумын хурдан буурдмарны цаан талд нь бол одоо Дундгой аймгийн өндөр шил сумын төмөр өчрийн тэрэн нэжлийн хурдан буурмар гарч ирсэн. Цээжин сайхан заларч байгаад одоо жаахан хойшлоо. За өчигдөр азарганы уралдаанд ган сум уяачи хурдан шар газарганаас одоо дахин зарлуулад байсан. За буурдмар бол одоо энэ даван дээр уралдаж сурсан, төрүүл сурсан, хайрагдаж сурсан. За бараг ер нь одоо хэмжээтэй газраа өөрөө мэддэг шихгүй юм одоо хурдан мөр байгаа та зүтгэж уралдах байх. За буурдмарны наад талд нь зинкэр цээжнэтэй сайхан хонгор мөр одоо гараад ирсэн учраас энэ бол одоо өндөр шил сумын 8 жингээ төвшин төгсийн хурдан хонгор мөрөө. За хонгор мөр одоо жаахан хойшилсан Өмөөгийн ган сумын хурдан буурдмар өндрийн мэрс ингээд нааданд нэлээд одоо архан талаас өршил атака. Их насны мөртийн уралдаанд газар газараас үлдсэн 62 хурдан түмэн нөхөд одоо шанд шалгаж байгаа. За Дундгой аймгийн өндөр шил сумын аймгийн алдарт яаж Ухны Баттулгийн хурдан хулмар. За мөн одоо Дундгой аймгийн өндөр шил сумын Ганжулууны Батүхийн хурдан зайлмар. За өнгөн дээр нь одоо сайхан өсгийн цагаан зайлмар 12 номертой морцсон. Энэ бол одоо Дундгой аймгийн өндөр шил сумын яаж гам болтын инктрийн хурдан зайлмар гарч ирсэн. За цаатлаар нь одоо Ухны Баттулгийн хурдан хулмарыг хүүхэд нь гуйдаж аваад уршлуулсан. За бас л одоо мэдээ хойхон талаас гарч ирлээ. Дорногов аймгийн сайхан дулаан сумын Болоожин Жамбархсын хурдан цагаан мөр одоо энэ гараад ирсэн байгаа. Энэ одоо хэдэн мөрний өнгөн дээр өндөр шил сумын яаж инквирийн алтан шагаан хурдан хонгормор гарч ирсэн. За алтан шагаан хурдан хонгорморныхон зөв талаар гом зааны хурдан хулмар одоо дуудаад уршиллаа. За үндэсний өхөр сумын заан талтай мөр үеийн эрдмэр аймгийн алдарт бие золтой Ухны Баттулэг гэж одоо ояачин байдгаа. Түүний одоо хурдан хулмар нь одоо энэ хэдэн мөрний өнгөн дээр сайхан гараад ирсэн уршилж уршилж байгаа Гамболдын инхтрийн хурдан Өсгий цагаан зэрдмэр 12 номертой мөрцөн өнөөдөр их хөрс ингээд наадам 10 мянган гарнадаар урьдчилаад байгаа. За энэ дэлгэцний харагдаж байгаа хоёр мөрний өнгөн дээр Дундгой аймгийн Өлзий сумын үеаж Адигийн одоо хурдан ногоомор гараад ирсэн, мөнгөтрийн Адигийн хурдан ногоомор гарч ирсэн байгаа. За Авраам зэжнэтэй шарвцтай үгэт Дундгой аймгийн 3 сайхан сумын үеаж Чулуун цэцгийн Эрдэнэ өрнгийн хурдан зэрдмэр 90 номертой мөрцөн энэ өдрийн бэрс ингээд наадам 7 10-ын багцаагаар урьдчилж байгааг үзэгчтэй охин одоо төлтөн харж байна. За Адигийн үеаж одоо өнөө жил Дундгой аймгийн Хул сумын зохион байгуулагдсан Мандлын хурд аймгийн төвийн бүсийн хурдан мөрдийн хурдаанд Дорнын цагаан овоогийн унган сайхан азарган зэр зөөлөнгө одоо хайр гэдүүлж ирсэн. За өчигдөр одоо азарганы хурдаан зэр азарган одоо тархинд нэг гарч ирсэн байхад адилхан азарга одоо нэг харагдаад өнгөрсөн байгаа юм. За энэ дөрөв мөрнийх нь өнгөн дээр Дундгой аймгийн Өлзий сум яаж мөнх төрийн Адигийн хурдан хар ногоон мөр одоо гарч ирсэн. За ингээд Дундгой аймгийн өндөр шилсэн үүсгэн байгуулагдсны 95 жилийн өмбөр зингэл наадмын их насны мөрдийн хурдааны дундхан талын мөрдүүдийг одоо үзэгч та бүхэндээ сайхан харуулсан. Дундгой аймгийн Баян жаргалан сумын Төмөр тогоогийн Сүхбаатарын хурдан загалмар хамгийн ард талд нь байна. 2016 онд Говьсүмбэр аймгийн наадам дөрвөлээр аймгийнхаа зүүн бүсэд харагдаж байсан. За сүүлийн 2 жил дараад нь одоо сумынхаа наадам 1 дөрөв 1 харагдаж байгаа юм одоо хурдан мөр өгөөд Дундгой аймгийн өндөр шилсэн яаж Хүүхэнбаатын Сүхбаатарын хурдан алаг мөр одоо дунд талд нь байна. За өнгөн дээр нь улаан зэйжнэтэй сайхан хонгор мөр нэг одоо гараад ирсэн. Дундгой аймгийн Баян жаргалан сумын яаж Ишигний Баттөмрийн хурдан хонгор мөр гарч ирсэн байна. Монгол улсын авраг малчин Баттөмөр гэж байдаг. Тэр одоо авраг мөн байгаа хахад Ишигний Баттөмрийн хурдан хонгор мөр одоо энэ хэдэн мөрнийхөө өнгөн дээр гарч ирсэн. 10 хэдэн мөрөн залгалаа. За ер нь одоо их насны мөрдийн хурдан гэдэг бол одоо 10-аас 15 жилийн шигшээ өнөг уралддаг. За мөн одоо хамгийн холоо шандас шалгадаг аргагүй бас одоо энэ хүч жогсон шандас шалгасан хурдан бол одоо их насны хурдан байдаг. За энэ өдрийн мэрзэнгэл наадмын их насны мөрдийн хурдан бол одоо үнэхээр нэг үзүүштэйхэн сайхан хурдан болох нь одоо дамжиггүй байна. За өнгөн дээр Дундгой аймгийн Өлзий сумын уяаж мөнх төрийн Адигийн хурдан хар ногоон мөр одоо гараад ирсэн уршилж байгаа. За Дундгой аймгийн Өлзий сум гэдэг бол одоо Монгол төрийн хөрсөнгөл наадманд алдартыг амгалан төрийн ашны ширэг газаргаараа одоо төрийн хөрсөнгөл наадмын олон сайхан яриг рүү хүрсэн ийм одоо дүүхэн сайхан нутаг байгаа. За олон сайхан урлагийн гавьяатууд бас одоо Дундгой аймгийн Өлзий сумаас одоо дөрөн гарсан байдаг. Туур хайрган хайргийн хөдгийн нутгийнхаа алтан босгонд нь оршдог Өлзий сумаас одоо үрэлцэн ирсэн мөнх төрийн Адигийн хурдан хар ногоон мөр одоо энэ хэдэн мөрний өнгөн дээр за мөн одоо Дундгой аймгийн өндөр шил сум яаж Гамболтын инх төрийн хурдан зээрдмөр одоо түүний ард тал дээр гараад ирсэн бол Бомбозааны хурдан хулмөр одоо түүний ард тал дээр байгаа. За энэ нөгөө тэрхэн дурдаад ирсэн Тогшин Ямба сүрэнгийн хурдан мормор за бас л одоо ер нь орон нутагт олон харагдаад ирсэн ийм одоо хурдан мөр байгаа. Энэ өдрийн бэрс ингээд нааданд гарсан цагаас их сайхан дархин дурлцаар байгаад газрын талыг нэлээд өнгөрөөд одоо үлдлээ. Хонгор мөр нь одоо хамгийн ард талд байна. Тогшин Ямба сүрэн алдартын хурдан хонгор мөр за өнгөрсөн жил Говьсүмбэр аймгийн бэрс ингээд нааданд айр гэсэн ийм одоо хурдан мөр байгаа. Тэр цаатлаар одоо улаан шар цэжнэтэй сайхан хулмөр урьдчилаад байгаа. Энэ бол одоо Дундгой аймгийн өндөр шил сумын яаж Баяр манган баяр тогтны хурдан хулмөрөө. За мөн одоо хөдөлж уралдаад байсан Баярагийн асрам дөрчийн хурдан халиу мөрний ард тал дээр Дундгой аймгийн өндөр шил сумын Монгол улсын авраг малчин аймгийн алдарт яаж Ёндангийн төчмцийн хурдан хүрэн халдсан мөр одоо гараад ирсэн. За 90 жилдээ одоо хайр гэдэж байдаг 5 жилийн өмнө Говьхталын 90 жилийн үед мөн одоо хайрагдаад за Говьсүмбэр аймагт бас одоо хайрагдаж байсан санагдаж байна. 2017 он сумандан ам үзүүлсэн Дундгой аймгийнхаа зүүн бүсийн хурдан мөрдийн хурдаанд хайрагдсан гээд хүрэн халдсан мөр бол одоо ер нь олон том нааданд хайрагдсан юм одоо хурдан мөрөө. Баярагийн асрам дөрчийн хурдан халиу мөр бол одоо 2 жилийн өмнө Дундгой аймгийн 3 сайхан сумын бэрц ингээд нааданд хайрагдаж байсан. Өнөө жил Өмнө аймгийн Мандай сумын бэрц ингээд нааданд ам үзүүн дурдсан. За Дундгойхаа Мандлын хурд уралдаан болон Дэлгэр хангаа уулын тагтлагын хурц ингээд наадмуудад хайр ярхнаар хурдалсан ийм одоо хурдан мөр байгаа. Аймгийн алдарт бие лав сүрэнгийн отхон нэм гэж залуу бол одоо уяслагын дараадаг. За энэ халиу мөр одоо Дундгой аймгийн Өлзий сумын аймгийн алдарт бие Таштаваахан одоо алдан сүргийн угшилтай. Таштаваа гэж одоо 1999 оны Говьшинхэн шиг хөрс ингээд нааданд тэр адраг аяргийн дөрөв турлуулж ирсэн сайхан буурлуу яж хүн байдаг. За ингээ халиу мөрөд одоо гарсан цагаасаа сайхан дархин дурлалдаад байгаа. Говьсүмбэр аймгийн сүмбэр сумын Дасаггүй Баттулгын хурдан хулмрууд одоо үзүүр дүүхэн гарсан байгаа харагдлаа. За энэ дэлгэцний харагдаж байгаа хулмрууд одоо Дундгой аймгийн өндөр шил сумын яаж Баяр магнаа Баяр төгтгийн хурдан хулмроо. За их насны мөрдийн хурдаанд гарсан цагаасаа эхэлж одоо сайхан дархин дурлалдаа ер нь тун яваачин байгаа мөр байна. За одоо харин одоо хөлийн ирж жаахан саарсан гэмээр харагдаж байгаа бол одоо хулмрууд одоо үзүүрийн 5 мөрний одоо ард тал дээр гараад ирсэн урчилж байгаа. За алдарт одоо шилийн өнгөр адууны хөдгийн сайхан нутаг Дундгой аймгийн өндөр шил сум гэдэг бол яахан аргагүй хурдны хөдгийн сайхан нутгаа. За энэ хэдэн мөрний хамгийн ард талд нь Дундгой аймгийн сайн цаан сумын хугад Говьсүмбэр аймгийн сүмбэр сумын харьяа сумын зан Дасагэн Баттулгын хурдан хулмар гарч ирсэн. За энэ хулмар одоо нэг талдаа Дундгой аймгийн өндөр шил сумын адуу орно. За нөгөө талдаа Хэнтийн аймгийн Баян мөнгө сумын Ёлоор өргөнгийн уулаар нутагтай Дүншгийн мегагийн адуун сүргийн уршил ордог ийм одоо хурдан мөр байгаа. За ингээд их насны мөрдийн уралдааны одоо энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан хонгормор Говьсөнбөр аймгийн Сүмбэр сумын Осрын дөрцөхийн хурдан хонгормор өнөө жил одоо мордсон наадам болгондон төрүүлээд байгаа юм одоо хурдан мөр байгаа. За ингээд сум үсэн байгуулагчны 95 жилийн он барьсан ингээд наадмын их насны мөрдийн уралдааны үзүүрийн хоёр мөрийг үзэгч та бүхэндээ сайхан харуулхад аман хүзүүн дээр нь Дунд ангийн өндөр шил сумын талын нар ургаадын малчин ард сумын алдарт байж Магны уулын ингэр нутагтай хот гэрлийн сансрын хурдан ухаан гараад ирсэн. За өнгөн дээр дунд ангийн үлзий сумын аймгийн алдарт яад Насангийн оргил сайхны хурдан хармар гарч ирсэн. За Насангийн оргил сайхан оргил үергээд одоо ах トゥ хоёр уяаж байдаг. За энэ надлаар одоо дорцохын хурдан хонгромор одоо шудралаа. За ер нь одоо хараатай ухаамар байна. За өнөө жил одоо Дорногов аймгийн шигшүнд хурдан мөрдийн уралдаанд төрүүлсэн 70 жаргалан суманд бас одоо дөрвөн мөрийн дурдсан ийм одоо хурдан мөр байгаа. За 3 дээр яваад хот гэрлийн сансрын хурдан ухаан мөр одоо орон нутагт олон харагдад төрүүлсэн ийм одоо хурдан мөрөө. За ер нь одоо онод тавих юм бол одоо аргагүй хурдан мөр байгаа. За ингээд одоо Игнасны мөрдийн уралдааны үзүүрийн хоёр мөрдийнх нь өнгөн дээр Дундгов аймгийн хөлзөө сумын яат Насангийн оргил сайхны хурдан хар мөр нь одоо хөдөлсөн хаваарай. За Дундгов аймгийн мөр зингэл наадам 2 жил дараалан харагдаад байгаа ийм одоо идэрхэн хүлээгээд за араас одоо хот гэрлийн сансрын хурдан ухаан мөрний ард тал дээр Дундгов аймгийн өндөр шилсмийн аймгийн алдарт бай Төмөр баатрын дөлгөөний хурдан зээлмэр залгалаа. За энэ зээлмэр бол одоо аавынх нь цогоо тавтар адарганы өгшөлтэй ийм одоо хурдан мөр байгаа. За морин соёлын Дундгов аймгийн Говьсөнбөр аймгийн мэрцэнгэл нааданд харагдж байсан баха. Морин соёлонд одоо Говьсөнбөр аймаг юу одоо чойрт харагдаж байсан ийм одоо хурдан мөр. За ингээд өнгөний одоо тасарсан хоёр мөрөн дээр арын хоёр мөрөн одоо ахиа задарсан дөрвөн мөр одоо үндсэндээ арынхаа мөртөө мэдээж ирэх юм боллоо. За дөрөв дээр яваад байгаа эмэгтэй хүүхэдтэй сайхан зээлмэр бол одоо Дундгов аймгийн өндөр шилсмийн сумын алдарт яаж хот гэрлийн сансрын хурдан зээлмөрөө. За төрсөн дүү хот гэрлийн цоломгийнх нь хурдан халин үрээ өчигдөр эрдий дундасны мөрдийн уралдаанд айр ярхнаар бас одоо хурдалсан байгаа. Ах トゥ хоёр уяаж байдаг. За гарсан цагаас ихэд сайхан хөтөлж уралдсан Дундгов аймгийн хөлзөө сумын толомгны мөрөн спорт уяжны холбооны тэргүүн аймгийн алдарт яаж Баяраагийн асран дөржийн хурдан халин өмөр 6 дээр өршилж байна. За сансрын зээлмэр одоо ер нь өнөөдрийн нааданд сайхан үзүр дөхөн уралцаар байгаад одоо чаахан хойшилж байгаа юм болоо та. За ингээд айргийн дөрөв дээр бол одоо хүрээ халдмар гарч ирсэн. Дундгов аймгийн өндөр шил сумын аймгийн алдарт яаж Ённонгийн дэшчимцийн хурдан хүрэн халдмар бол одоо гараад ирлээ. За ингээд өндөр шил нутгаас бол одоо хүрэн халдмар одоо гараад ирсэн. Мөн одоо Төмөр баатрын дөлгөөний хурдан хүрэн мөр хоёр одоо гараад ирсэн өршилж байгаа. За Төмөр баатрын дөлгөө Ённонгийн дэшчимцгээд энэ хоёр бол одоо бас ер нь их ойрхны хамаатны ийм одоо улсууд байгаа. За өнгөн дээр одоо Дундгов аймгийн хөлзөө сумын хувьд Насангийн оргил сайхны хурдан хар мөр одоо гараад ирсэн. Өнөө жил Өмнөг аймгийн Мандын сум үүсгэн байгуулагдсны 95 жилийн өмбөр зингэл наадам төрүүлээд Дундгов аймгийн мэр зингэл наадам айргийн 3 дурдсан юм одоо хурдан мөр байгаа. За ингээд 5 дээр бол одоо сансрын зээлтмэр одоо хэвээр юм аа. За ер нь одоо нэг санаандаа тултал уях юм бол одоо сансрын зээлт гэдэг мөрч бас л одоо ер нь нисгээс наагур одоо явдаг юм одоо хурдан мөр да аргагүй одоо хурдан мөр онож тавьсан үедээ бол одоо ер нь онцгой түргэн байдаг юм одоо хурдан мөр юм байгаа юм. Энэ өдрийн мэр зингэл наадам бас л гарсан цагаас ихэд сайхан дарахын дурдлаа. За айргийн дөрөв дээр аймгийн алдарт яаж Ённонгийн дэшчимцийн хурдан хүрэн халдсан мөр гарсан бол айргийн гурав дээр Говьсөнбөр аймгийн сүмбэр сум яаж Осрын нэр зүхий хурдан савтай хонгромор гарч ирсэн. За хонгромор ч өнөө жил одоо ер нь мордсон наадам болгондоо ер нь одоо төрүүлчих гээд байгаа ийм одоо хурдан мөр энэ өдрийн мэр зингэл наадмын айргийн 3 дээр гараад ирсэн өршөж байгаа. За Дундгов аймгийн өндөр шилсмийн аймгийн алдарт бие сугар шинэ төмөр баатрын хөө дөлгөөний хурдан хүрэн мөр ам хөөзөн дээр өнгөн дөрөн хөлзөө сумын яат Насангийн өргөл сайхны хурдан харамар гарч ирсэн. За ингээд Дундгов аймгийн өндөр шил сум үүсгэн байгуулагчдын дүүгт 95 жилийн түмэн адууны баяр зингэл наадмын их насны мөрдийн уралдаан газрын цээжинд одоо нэгэнд гарч ирсэн байгаа. За энэ баяр зингэл наадмын дээд 3 насны хурдан мөрдийн уралдаан болон за эрдий дунд насны мөрдийн уралдаан нь Дундгов аймгийн засгийн даргын захирамжаар аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны ёс одоо нэрийн дор зохион байгуулагдаж байгаа. За Дундгов аймгийн өндөр шилжүүд өнөө жил одоо Модор Эрдэнэ Адуун сүргийнхээ тоо толгойг бас одоо төмөд үргэж түмэн адууныхаа баяр зингэл наадмыг сум үүсгэн байгуулагчдынхаа 95 жилийн баяр зингэл наадамтай өргөн дэлгэр одоо сайхан тэмдэглэж байна. Өндөр шил сумаас бол одоо олон сайхан алдарсан говьятнууд одоо төрөн гарсан байдаг. Ийм одоо ариун байдаг түүхэн өлгийн сайхан нутаг байгаа. За мөн дээрээс нь одоо шилийн өнгөр адуугаран одоо халах даяар алдарсан ийм одоо сайхан нутаг. За өндөр шил сум нь одоо бид бүхэнтэй байнгын бас одоо хамтран ажилладаг. За Дундговын шил адуу харимтлал киног одоо үзэгч та бүхэндээ шилийн ирээдүй төрийн бүс байгууллагатай хамтран одоо бэлтгэн үзүүлж байлаа. Өнгөрсөн жил одоо Дундгов аймгийн өндөр шил сумаас даахтай хүүхдүүд өдөрлөгийг бас одоо үзэгч та бүхэндээ бэлтгэн үзүүлж байсан. За энэ цаг мөчид бол одоо Дундгов аймгийн өндөр шил сум үүсгэн байгуулагдсны 95 жилийн түмэн адууны баяр зингэл наадмыг ийхүү одоо бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлж их насны мөрдийн уралдааны үзүүрийн дөрвөн мөрийг үзэгч та бүхэндээ сайхан харуулж байна. Газрын цээжинд бол одоо нэгэнд гарч ирсэн байгаа. За дөрв зүхийн хурдан хонгормор аман үзүүр орж ирсэн. Өнгөн дөрөн бол одоо оргил сайхны хурдан хар мөр нь хөдөлсөн аваарай. Дундгов аймгийн хөлзөө сумын яат Насангийн оргил сайхны хурдан хар мөр. За энэ нь бол одоо өөрийнх нь унган адуу гэдэг баха. За өнөө жил одоо 6 настай хавчиг мөр байгаа. Өнгөрсөн жил морин соёлон аймагтан айрагдсан. Өнөө жил бас одоо аймагтан айрагдсан. За ингээд хар мөр одоо энэ өдрийн бэр зингэл наадамд одоо хөдөлсөн хаваарай. За наадлын хонгор мөрч одоо ер нь хараатай багш нь вэ. Их насны мөртийн уралдааны түрүүчин нь бол одоо ингээд шилийн зон дээр гарч ирлээ. За шилийн зон дээр тэмцсэн унаг ухын ширтэй шилийн богд дээр гарсан эрмэт тиймэртэй гэж одоо энэ нутгийн ард түмэн шилийн гүр адуугаан бол одоо магтан дуулсан байдаг. За хамгийн ард талд нь бол одоо хүрэн хатсан мөр оршилсан хаваарай. Дунд ангийн өндөр шил сумын Монгол улсын авраг малчин аймгийн алдарт яаж Юннангийн нэчимцийн хурдан хүн халдсан мөр хаваарай. Бас л одоо дээд дараа шилийн гүр адууны өгшөл ордог ийм одоо хурдан мөр байгаа. За ингээд аргагүй одоо Дундгой аймгийн өндөр шил сум гэдэг бол одоо хурдны хөлгийн сайхан нутаг Дундгой аймгийн зүүн талын сумдаас гадна Говьсөнбөр аймаг болон Дорногов аймгийн баруун талын сум тэгээд олон нутгийн эрдэнэ төгс уяачид эрдэнэ хурдан улс хүлэг мөртөөгөө өрөлдсөн ирсэн өргөн дэлгэр сайхан наадам болж байна. За Дундгой аймгийн өндөр шил сумын шарын гүр гэсэн гэж одоо аргагүй нэг сайн одоо бий болгож одоо туслан үлдээсэн тийм одоо сайхан буурал хүн байсан байна. За тэр одоо гүр гэдэг юмны одоо нэрээр нэрлэгдсэн шилийн гүр адууны өгшөл одоо өдгөөч Монгол трихүл зингэл наадамд одоо туур ацаар байгаа гүзэгч та бүхэн бол одоо сайн мэднэ. За энэ одоо удмаас 2009 оны Монгол трихүл зингэл наадмын шүтлэнгийн дөрөв 10 оны улсын хөр зингэл наадмын их насны мөрдийн уралдааны түрүү 15 оны улсын хөр зингэл наадмын шүтлэнгийн уралдааны түрүү за 2001 оны одоо их хурд уралдаан 6 дурдсан зандан сэрэнгийн загаал авдраг байна. За мөн одоо 97 оны заваа дэмнэн өвчийн 130 жилийн хойд одоо хязгаарлан үрээ зөрүүлээд Дундгуйн 60 жилийн хойд зандан сэрэнгийн загаал авдрагтай бас одоо хамт аяр гэдэж байсан Жөөжин Ганбатын хурдан бор хатраг байна. За гих мэтлэн бол одоо олон сайхан цуу хурдан хөлгүүдийг нэрлэж болно. За энэ цагт одоо хэд хурдан байгаа. Дундгой аймгийн хувь сумын ангийн алдарт байж нэргүн бочрохын хурдан шар газраг байна. Мөн л одоо шилийн гүр адууны өгшөлтэй ийм одоо он хурдан сайхан түмэн их байгаа. За ингээд Дундгой аймгийн өндөр шил сум үүсгэн байгуулагдсан 95 жилийн өмбөр зингэл наадмын их насны мөрдийн уралдааны үзүүрийн 3 мөрийг одоо үзэгч та бүхэндээ сайхан харуулж байна. Өнгөн дээрэн Говьсөнбөр аймгийн сүмбэр сумын осрын дөр зүхийн хурдан сартай хонгормор гарч ирлээ. За дөрв зүхүү яжууд одоо уул гарал Дундгой аймгийн Эрдэнэ далай сумын хуугууд хүн гэдэг баг шүү. Говьсөнбөр аймаг руу одоо гарч ирээд удаж байгаа ийм одоо хүн байгаа. Осрын дөр зүхийн хурдан сартай хонгормор өндөр шил сум үүсгэн байгуулагдсан 95 жилийн түмэн адууны үер зингэл наадмын их насны мөрдийн уралдааны хөнгөн дээр 2 3 үдэн хөмрийн гар ирээтэй одоо гарч ирээ хөдөлсөн. За ээргийн 4 дээр бол одоо Ямдангийн дэчмцийн хурдан хүрэн халдсан мөр. За ээргийн 3 дээр Төмөрбаатарын дэлгөөний хурдан хүрэмөр байгаа. За амин хөдөлгөөн дээр Дундгой аймгийн бэр зингэл наадмын 2 жил дараалан харагдаад байгаа. Өлзий сумын үед Насангийн өргөл сайхны хурдан харамөр. За 3 дээр одоо Морин соёлон Говьсөнбөр аймгийн бэр зингэл наадмын харагдаж байсан Төмөрбаатарын дэлгөөний зээрдмөр. За 4 дээр мөн одоо Говьсөнбөр аймаг болон сум үүсгэн байгуулагдсан 90 жилийн Дорноговын зүүн бүсгээд олон наадманд харагдсан Дашимцын халдсан мөр. За ингээд одоо их насны мөр бараанд орж ирэхэд Говьсөнбөр аймгийн сүмбэр сумын яаж осрын дөр сүхийн хурдан хонгормор төрүүлэн эр түмэн олныг уйсгасан бол Дундгой аймгийн хөлзий сумын Насангийн өргөл сайхны хурдан хармаар аман хөлзөн хурдаллаа. Өндөр шил сумын ангийн алдарт яа Төмөрбаатарын дэлгөөний хурдан хүрэмөр айргийн 3 өндөр шил сумын ангийн алдарт яаж улсын авраг малчин Юннангийн дэчмцийн хурдан хүрэн алдсан мөр айргийн 4 дурдаллаа. За айргийн 5 одоо их хойноос дуулаад байсан Дорногов аймгийн сайхан дулаан сумын Боломжин жимбэрхсэн хурдан загалмар орж ирлээ. За өнөө жил одоо ингээд 4 дахь сумандан харагдлаа. За Дорногов аймгийнхаа 3 суманд харагдаад байсан бол Дундгой өндөр шил дахиад одоо харагдлаа. Аргагүй бас одоо хурданмар байна. За 6 дэн Дундгой аймгийн өндөр шил сумын Өмөөгийн сумын хурдан буурдмар хурдаллаа. Ихэд одоо хойноос дуулаа. Хот гэрлийн сантрын хурдан зэдмэр 7. Гаммултын инхтрийн хурдан зэдмэр 8 дурдаллаа. Ухны бат дэлгийн хурдан хулмар 9 дурдаллаа. Баярагийн гасран дөржи хэлмэр 10. За Говьсөнбөр аймгийн сүмбэр сумын Дасцгийн Баттулгын хурдан хулмар 11 дурдаллаа. За гарсан цагаас эхэл сайхан дархан дурлалаа дусан Дундгой аймгийн өндөр шил сумын яаж Баярмагнан бэр тогтхын хурдан хулмар 12 одоо орж ирж байгааг үзэгч та бүхэн харж байна. За арын мөрдүүдийг ахаа сайхан арын морин соёлон өндөр шил сумын бэр зингэл нааданд энэ даван дээр 2 жилийн өмнө дөрүүлээд өнгөрсөн жил хавчиг мөр одоо сумандаа харагдсан Дундгой аймгийн өндөр шил сумын уяач Содон зовын Мөнхбаатарын хурдан бормор орж ирж байна. За 14 Дундгой аймгийн өндөр шил сумын оюун гэрлийн очир хүрийн хурдан хонгор халдсан мөр мөн одоо орж ирлээ. За 15 дугаар арын эдмөрнийх нь өнгөн дээр Дундгой аймгийн өндөр шил сумын уяач Наранбаатарын Сандужийн хурдан зээлдмэр одоо орж ирж байгааг үзэгч та бүхэн харж байна. За ингээд Сандужийн хурдан зээлдмэр 15. За цаатлаар нь одоо удаан хувцастай үхэдээ сайхан хулмөр одоо ороод ирлээ. За би Дундгой аймгийн өндөр шил сум аймгийн алдартай Төмөрбаатарын төлөв гэж юм байна. Удам өгчлөний манай аавын маань үржүүлж ирсэн адуу нийл юм да. Дээд өгчлөл нь бол манай их талын цогоос өвдөр орцсон. Их тал нь агийн адуу орцсон. Энэ соёолондоо Говьсөнбөрийн нааданд нэг харагдчихсан. Энэ жил хэд уяагаар орж ирв? Энэ жил ер нь сумандаа л байсан да. Даан уяагаар л харагдчих. Оо би Дундгой аймгийн өндөр шил аймгийн алдарт үеэс Яндангийн дашимц гэдэг юм байна. Өөр аймгийн алдарт. Оо морины удам огшил яхад манай өөрийн эцгийн Бас манай ах дүү нар манай ах нарын л адуу даа тэгээ яг өөрөө бол яг л манай өөрийн л адуу гадаа. Оо дээд өгсөн тэгэл гүшил адуу гүр адуу л болно шүү дээ. Манай гүр гэдэг үгний л өгшлөл дуугай. Оо амжилт яг бас нэг их их баг том жижиг наадамд ердөө нэг 20 айраг төрүүлж одоо 21 дэх нь энэ ч болж байгаа юм. За аймаг ус бас нэг орсон орсон 90 жилүүдээр нэрсэг орсон. Аймагт ч бас нэлээ орсон. Тэгтээ Дундгавт нэг л орсон зүгээр. За би Дундгав аймгийн Өлзий сумын Насангийн оргил сайхан гэж хүн байна. За өнөөдөр хар мармаа ам үзүүллээ баяртай байна. За удам өгчлөө өөрөө унгаа адуу да. Тэ. За энэ жил хоёр овооны нааданд харагдаад энэ Малай өмнө говийн Малай суманд нэг төрүүлээд аймагтаа гуравлаад тэгээд ирж байна дөө. А би Дорногов аймгийн Сайхан Долоон сумын сумын алдар доо Чамин бархас гэдэг юм байна. За морины удам өгшил. А морины удам өгшил энэ манай унгаа адуу. Өөрийн. Тэ. Манай аавын нэг хурдан 10 төрүүл 8 ам үзүү сонгороо зэрэг нэг төрөл баг. Энэ тэгээ сая Сайхан Долоон сумынхаа баяр нааданд ам үзүү тэтэрч байгаа. Тэгээ айраг сумын нааданд айргийн дөрөвт орлоо. Улаанбаатар сумд очиж дөрөвт ороод тэгээд ирж байгаа. Одоо энэ жил одоо чинь дөрөвт үе ягаар оролдож байна да. Аймгийн албаач болоод гэдэг хүн аа. Одоо энэ сайхан наадам дээрээд морь маань одоо айрагцсанд маш их баярлж байна. Ингээд ирсэн одоо энэ наадамчин олонд бас баярын мэнд хүргье. За би Дундгав аймгийн Эрдэнэлээ сумын харьяат Говьсомбор аймгийн Шивэг сумын үеэс Дорцог гэдэг хүн байна. Манай хуурай дүү Додог гэдэг дүүгийн маань одооны л угшлын мордоо. За өнөө авар одоо Дорногов шилмэл хурдад төрүүлсэн. Далан жаргалан сумын баяр наадам төрүүлээд, уулын тахлах төрүүлээд, өнөөдрийн төрүүлээд ингээд дөрөвдгөн төрүүлж байна да. За энэхүү Дундгав аймгийн Өндөр шил сум үүсгэн байгуулалтын түүхэн эрүү алдарт 95 жилийн ой барьсан гэд наадмын ихэнх системийн мөрдийн уралдаанд түрүү жаргасан хурдан өмнө экодын алдар цолыг дуудаж шагналыг хардуулан өгж өргөж байна. За түрүү мөгнөд Говьсомбор аймгийн Зөмбөр сумын үеж Осрын дөр зүгийн хурдан савтай хонгор моротоо хурдалсан. За ам үзэн Дундгав аймгийн Өлзий сумын Насангийн оргил сайхны хурдан хар моротоо хурдалсан аймгийн алдарт үеж Гүн самбын Батүрэл одоо ивэн дэдийн шагнал жирамшуулж байгааг үзэгч та бүхэн дэрдэн харж байна. За 3 Дундгав аймгийн Өндөр шил сумын аймгийн алдарт үеж Төмөр баасрын Дөлгөөний хурдан зээлмэр хурдалсан бол Айргийн дөрөвд Өндөр шил сумын аймгийн алдарт үеж Ённонгийн дэшимсийн хурдан өрөө малзмар. За Айргийн давд Орнов аймгийн Сайхан дулаан сумын Болоожин жимбрагсын хурдан загалмар тус уруудаа хурдалж уйсан эзэн онсон өөхөд наадамчин олдон баясгалаа. За ингээд ивэн дэтгэжид бол одоо шагналыг хардуулан өгж өргөж байна. За түмэн адуу тоолуулсан Өндөр шил нутгийн малчид ардар гэдээ бол одоо сумынхаа наадмын айрагдсан мордыг хурдан удмын адуугаар инхүү шагнаж өрөмшүүлж байна. Өмнө их Entertainment үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Ирийн чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын тэнхээтэй эрсэд зориулв. Алтан нарыг алгамдаан тэжирсэн охин бүр минь. Чамайг тэрсэн тэр л өдрөөс хойш энэ очлон хорвоо ямар уучин болохыг аав нь тэгтэл ухаарсан. Аж жаргал гэдэг үг чиний минь нэрээр зүрхэнд минь бичигдэж амьдралд би англи үнэртэй цэцгсийн дундуур алхасаар байна. Цаг хугацааг хөлгөө далайг хамтдаа туулсны дараа энэ зам хүн бүрийг эрэг дээр хүргэж өгөхөд эцэст нь би ухаарна. Чиний минь ас жаргал аавынх нь жинхэнэ хүсэл мөрөөдөл билээ. Мөрөөдөл төдний хадгаламж худалдаа хөгжлийн банк. Яг одоо Монголын Facebook хэрэглэгчийн тоо 2 сая 156 мянгад хүрч үүнээс 18-аас 34 насных нь 70% эзэлдэг. Нийт хэрэглэгчдийн 95% нь зөвхөн гар утсаа ашиглан нэвтэрдэг. Тэд positive, viral, funny, inspiration төрлийн контентуудыг хамгийн их сонирхон үзэж байна. Мөн хүсэл мөрөөдөл, хийж байгаа ажил, нас, боловсрол зэргээс хамааран улс төрийн, хөгжилтэй, зарын, аяллаа группүүдийг ашигладаг. Иймд тэдний сонирхлыг нарийн мэдэж, сурталчилгааны зөв сувгийг ашиглах нь амжилттай маркетингийн гол түлхүүр болж байна. Анхаараарай. Танд Монголын хамгийн том social сүлжээг танилцуулах гэж байна. Улаанбаатар хотын хандалт ихтэй, хөгжилтэй, улс төрийн аяллаа группүүд болон 21 аймгийн зарын группийг нэгтгсэн social media хөгжүүлэлтийн баг 2.5 сая хүнд таны бизнесийг шууд холбоно. Цаг хугацаатай зэрэгцэж бус өсөж алхая. MCDF Media Group мэргэжлийн контент үйлдвэрлэл, бодит судалгаа, оновчтой маркетинг. Холбогдох утас 86.1 33 33. Хаадын аршаан ханку. Намын сансрын бүх салбаруудаар. Шилдэг технологи бүхий сүүл үеийн хэвлэх машинууд тасралтгүй хөнгөнөн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгдсээр. Үнцэн чанарыг мэд хэвлэн. Гэрэл пресс. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь л чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрөн савлсан Соёнбот цэвэр ус. Эрүүл амьдралын инхийн манай. Гэрэлт нар нийт уяа илж дулаанаа хайрлах нь зогсолтгүй мөн хүргэлжлэхийн адил бид бүхний ажиллаж завсарлах эрхгүй өрөндөө билээ. Монгол нутгийн хөрсөнд бүрэлдсэн энэ л үнт эрдэнэ өнөөдрийн Монголыг бүтээлцэж буй өмнө говийн залуусын маань хүч хөдөлмөртэй хоршин сум аймаг улс даяар эрчим хүч гэрэл бэлээ болон цацардаг юм. Нэгэн жарны бүтээн байгуулалт өмнө жилийн галгуулалт. Таван толгой хувьцаат компани. Их хурд үзүүлж байна. Эдэлгээ даах энэ цагийн унаа нүүдэлчин мотоцикл. За Дуухур айраг найргийн хөлгөө Дундугай аймгийн өндөр шил сум үүсгэн байгуулагчдын түүхэн яруу алдарт 95 жилийн ой Түмэн адууны баяр зангал наадам соёлын насны мөрдийн уралдаанаар үргэлжлэн үзэгч та бүхэнд хүрж байна. За хурдан соёлын насны мөрдийн уралдаанд газар газараа цугларсан 50 гаруй хурдан үрээ одоо бүртгүүлээд гарааны зурхаар хөдөлсөн байгааг үзэгч та бүхэн одоо төлдөн харж байна. За соёлын насны мөрдийн уралдаан гэдэг бол хамгийн одтой, хамгийн хэмэртэй, тоосонд нь орсон хүн тэр жилийн амирыг бүтэн сэргээдэг гэж одоо манай мөртөн түмэн бол одоо бэлэгшээн дээдлийн шүтдэг ийм одоо сайхан хэмрийн нас байгаа. За ингээд энэ өдрийн бэр зангал наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдаан шанд шалгах хурдан хөлгөөд төхөөрөмжөндөө бол одоо гүйцэл сайхан үрсэн. За мандайлагч тохио өгсөн. За 20 жилөө Дундугай аймгийн өндөр шил сум үүсгэн байгуулагчдын төвд 95 жилийн өмөр зангал наадмын хурдан соёлын насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. За хамгийн ардаар тод ногоон цэжнэтэй сайхан морин хонгорын одоо гараад ирсэн өшөж байгаа Дундугай аймгийн өндөр шил сум яаж Гэлэгийн миний вши хурдан хонгор мэдэн архан талд гараад ирсэн байна. Мөн одоо энэ хамгийн ард талд нь тохомн номертой сайхан тулрын ус одоо гараад ирсэн өшөж байгааг үзэгч та бүхэн харж байгаа. Энэ бол одоо Дундугай аймгийн өндөр шил сум яаж ган жолооны Батүхийн хурдан хулуур явна. Түрүүн Лихнсний мөрдийн уралдаанд сайхан зээлдмэр одоо тархин зарлуулад байсан. За ингээд хурдан соёлын насны мөрдийн уралдаанд дөнгөж иргэсэн. За ингээд сул задрахад өнгөн дээр азарган боррын одоо гараад ирсэн Дундугай аймгийн өндөр шил сум яаж Ённонгийн бүрэн ботын хурдан борроо гарч ирсэн байна. За боррын бол одоо бага насандаа ер нь олон нааданд харагдаж дөрүүлсэн ийм одоо хурдан үрээ байгаа. За үзүүрийн хэдэн үрээний одоо наадалд нь сайхан цээжнэтэй халтар үрээ нэг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ бол одоо Дундугай аймгийн өндөр шил сумын аймгийн алдарт яаж Ухны мод төлгийн хурдан хүрэн үрээ ус одоо гараад ирсэн энэ хамгийн наадаар уршилж байгааг үзэгч та бүхэн харлаа. За соёлын насны мөрдийн уралдаан бол одоо дөнгөж сайхан эргэсэн байгаа. За газар газараа цугларсан 50 гаруй хурдан нүмэн өхөөд энэ өдрийн мөр зангал наад нь алтан доосоо өргөж хүлгийн шанд шалгаж байгаа. Дундугай аймгийн өндөр шил сумын аймгийн алдарт бий Төмөрбаатарын дөлгөөний хурдан дээдрээ үзүүрийн одоо 5 үрээний ардаар 6 дээр гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Зээр дүрээний цаад талд нь Дундугай аймгийн өндөр шил сумын яаж Баяр манган баяр төгсгийн хурдан цагаан дүрээ ус одоо гараад ирсэн уршилдаа. За энэ хамгийн ард талд нь одоо цэнхэр цэжнэтэй халтар үрээ 7 номертой мөрдсөн Дундугай аймгийн өндөр шил сумын яаж Бүрүү дөвгийн ган номрын хурдан халтар үрээ орж ирсэн байна. Өчигдөр одоо хатарганы хурдаанд бас одоо хайрыг амлсан Бүрүү дөвгийн ган номрын хурдан халтар үрээ одоо ороод ирсэн байна. За гээжигийн миний вши хурдан хонгор араас нь бас одоо орж ирж байгаа харагдаж байна. Үзүүрийн хэдэн үрээний хамгийн цаад талд нь эмэгтэй хүүхэдтэй сайхан цавдар халтан үрээ гараад ирсэн Дундугай аймгийн говь хүүхдээ сум яаж Сэдэдийн золзон ягийн хурдан халтан үрээ гарч иржээ. За ингээд соёлын насны мөрдийн уралдааны өнгөн дээр бол одоо Дундугай аймгийн өндөр шил сумын аймгийн алдарт яаж Ухны мод төлгийн хурдан хүрэн үрээ гараад ирсэн байгаа. За наадад нь одоо ногоон цэжнэтэй шар өмдтэй хүүхэд унсан сайхан зээр дүрээ одоо Дундугай аймгийн өндөр шил сумын аймгийн алдарт яаж Төмөрбаатарын дөлгөөний хурдан зээр дүрээ ус одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ дундалд нь ахиад одоо сайхан хүрэн үрээ нэг одоо гарч ирсэн уршлаа одоо үзэгч та бүхэн харж байна. Энэ бол одоо Дундугай аймгийн өндөр шил сумын яаж Сэгмэдийн ган өчрийн хурдан хээр үрээ гарч ирсэн байна. 9 номертой мөрдсөн улаан шар цэжнэтэй бараан хувцастай хүүхэд унсан сайхан хээр үрээ одоо энэ айргийн 5 дээр уршилж байгааг үзэгч та бүхэн харж байгаа. Энэ бол одоо өндөр шил сумын яаж Сэгмэдийн ган өчрийн хурдан хээр үрээ. За хамгийн ард талд нь өндөр шил сумын яаж Баяр манган баяр төгсгийн хурдан сагал үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За ингээд өнгөн дээр юм бол одоо Ённонгийн бүрэн ботын хурдан азарган бүр гараад ирсэн уршлаад байгаа. Домбзааны хурдан хээр үрээ одоо хамгийн наадалд нь уршлаад байгаа. Хамгийн заадалд нь Дундугай аймгийн говь хүүхдээ сум яаж Сэдэдийн лолзон ягийн хурдан цавдар халзан үрээ бол одоо хөдлөөд байгаа. За дөрөв дээр бол одоо Төмөрбаатарын дөлгөн алдартын хурдан зээр дүрээ гараад ирсэн. Их насны мөрдийн хурдаанд одоо морь айр гэдэг болсон байгаа. За дөлгөн уяж бол одоо нутгийнхаа 95 жилийн од бас одоо сайхан наадаж байна. Аавынхаа уяны эрдмийг өвлөн авч энэ цагт одоо хурдан хурц үлгэн мөрдийг аргагүй одоо сайн уйж хурдуулж байна. За айргийн нав дээр гараад ирсэн цээжнэтэй сайхан хонгор руу одоо Дундугай аймгийн өндөр шил сумын галигийн миний вши хурдан хонгор руу орж ирлээ. Мөр дэргэнгүүд одоо хамгийн ард талд одоо гарч ирсэн. За нэвхэн дуудаад өдрийн хэдэн хүрээндээ залгалаа. Дундугай аймгийн Баян жаргалан сумын Отхон батын Батавргийн одоо унган одоо байгаа. Батавраг гэдэг үеж өчигдөр алганы хурдаанд өсгийн цагаан зээл засарган айргийн архнаар хурдуулсан бол за унган хонгор соёол нь одоо өнөөдрийн хөл зангал наадмын соёолынгийн хурдааны айргийн 5 дээр гараад ирсэн байна. За араас одоо ингээд цэнхэр цээжнэтэй сайхан борроо сая харагдаад өнгөрлөө. Дундугай аймгийн өндөр шил сумын яаж гам болтын инхтрийн хурдан борроо одоо сая харагдаад өнгөрөх шиг боллоо. За инхүү одоо алдарт Шилийн өнгөр адууны унган нутаг болох Дундугай аймгийн өндөр шил сум үүсгэн байгуулагчдын 95 жилийн өмөр зангал наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдааны үзүүрийн 5 үрээний араас дахиад одоо 2 үрээ орж ирсэн. За шар цээжнэтэй сайхан хээр үрээ орж ирлээ. Дундугай аймгийн өндөр сумын аймгийн алдарт яад Насангийн оргил үеийн хурдан хээр үрээ орж ирлээ. За наадалт нь одоо сайхан зэгэр цээжнэтэй бор үрээ ороод ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо Дундугай аймгийн өндөр шил сумын гам болтын инхтрийн хурдан бор үрээ юм байгаа юм. За түрүүнд одоо их насны мөрдийн уралдаанд өсгийн цагаан зээлдмөр бас одоо 7 8-ын багтаагаар хурдсан бол соёлын насны мөрдийн уралдаанд задаа үйлэн намагтай сайхан бор үрээ одоо 7 дээр гараад ирсэн уршилж байгааг үзэгч та бүхэн харж байна. За бор үрээний хөнгөн дээр шар цэжнэтэй сайхан хээр үрээ гараад ирсэн. Өнөө жил одоо Өмнө аймгийн Мандai сумын бэрцэнгэл наадам айрагдсан. Дунд аймгийнхаа бэрцэнгэл наадам айрг ярахнаар 8 турталсан. Дунд аймгийн Өлзий сумын ангийн алдарт яаж Насангийн өргөл хоёрын хурдан хээр үрээ орж иржээ. За энэ хээр үрээний эцэг нь бол одоо өнөө жил Дунд аймгийн бэрцэнгэл наадам айрагдсан. Насангийн өргөл хоёрын үеч одоо сайхан хээр халдсан алдраг байдаг. Тэр бол одоо Дорног аймгийн Сайн шин сумын унахан алдраг гэдэг. Өлзий сумынхаа бэрцэнгэл наадам 5 удаа айрагдсан. Мандai сумын бэрцэнгэл наадам 3 айрагдсан юм одоо хурдан алдраг байдаг баха. За өнөө жил одоо Дунд аймагтаа айрагдаж байгаа дуулдаж байсан. Тэр хээр халдсан алдраны төл хээр үрээ бол одоо ингээд 6 дээр гараад ирсэн өшөлж байгаа бол Ухны бот үлгийн хурдан хүрэн үрээ хийн дээр яваад байна. За Ямнангийн бүрэн ботын хурдан азарган мөр бас одоо гарсан цагаас их сайхан дархин дуралдаад байгаа. Бага наснаа бол одоо ер нь онцгой хурдан байсан. Олон нааданд харагдаад ирсэн. Ийм одоо хурдан үрээ энэ одоо 4 дээр гараад ирсэн сайхан азарган мөр үрээ. За энэ бол одоо шилийн үрээ дууны өгшөртэй ийм одоо хурдан үрээ байгаа. За 3 дээр бол одоо Дунд аймгийн Баянжиралан сумын Отхон Батын Батаврын хоногийн адуу өндөр шил сумын Гайлигийн миний бишийн хурдан тонгор үрээ гараад ирсэн өшөлж байгаа. Дунд аймгийн говьгтаа сумын Сэддийн золзын хурдан алдсан үрээ. За өмнө дээр Дунд аймгийн өндөр шил сумын ангийн алдарт бие Төмөр баатрын дөлгөөний хурдан хонгороо гарч өтөлдөө. За дөлгөөн уяж өнөө жил одоо Дунд аймгийн хул сумын зохион байгуулагдсан Мандлын хурд аймгийн Төвийн бүсийн хурдан мөрдийн хурдаанд хязгаарлан хонгороогийн хайрагдуулсан Дорног аймгийн Шигшмэл хурдан мөрдийн хурдаанд төрүүлэгдсэн. За мөн одоо хайрыг суманд бас одоо төрүүлгэж байгаа дуулдаж байсан. За ер нь одоо сүүлийн үед ялангуяа өнөө жил одоо ер нь мордсон морь болгоно бас хайрыг түрүүнд хөрлөөд байгаа. Ийм л одоо хиймэртэй сайхан залуу уяж сум өсгөн байгуулагчныхаа 95 жилийн өмөр зингэл наадмын соёл насны мөрдийн уралдааны өнгөн дээр одоо сайхан зээлдрийг гаргаж сэргэн хөдлөөлээ. За аман хөзүүн дээр нь өндөр шил сумын Ямнангийн бүрэн ботын хурдан бороо гараад ирсэн бол говь ухтаа сумын Сэддийн зулзэгийн хурдан алдсан үрээ хайргийн 3 дээр. За Гэлигийн миний бишийн хонгор хайргийн 4 дээр. За миний биш үеж өнгөрсөн жил одоо хурдан хартаагаан бас одоо олон нааданд хайрагдаад дөрүүлсэн ийм одоо залуухан үеж байдаг бол Дунд аймгийн хөлзий сумын үеж аймгийн алдарт үеж Насангийн оргил үерийн хурдан хэрвээ араас орж ирлээ. За түрүүнд одоо дөрсөн анх Насангийн оргил сайхных нь хурдан харамөр ихэнсний мөрдийн уралдаанд аман хөзүүн тогтсон байгаа. За оргил сайхан үеж оргил үер үеж одоо соёлынгийн уралдаанд хэрвээгээ бас одоо үзүүр хэдэн үрээн дээр гаргаад ирсэн өрчлөж байгаа бол Дунд аймгийн өндөр шил сумын үеж хам болтын инктрийн хурдан бороо харын хэдэн үрээнийх нь өнгөн дээр. За мөн одоо цэгмэдийн өчрийн хурдан хэрвээ 3 үрээний дунд талд нь байна. За араас одоо Тохмон 12 номертой амарсан сайхан саар дадаг үрээ орж ирлээ. Дунд аймгийн өндөр шил сумын үеж тавгийн инкубаторын хурдан саар дадаг үрээ орж ирлээ. За алаг үрээ бол одоо өнөөдрийн хөл сэнгэл наадмын соёл насны мөрдийн уралдааны нэг 7 8 дээр одоо өршөж байгааг үзэгчтэй охин харж байна. За араас одоо Тэнкэр зэйжнэтэй сайхан халиун үрээ бас одоо орж ирсэн 68 номертой амарсан энэ халиун үрээ бүртгэл дээр араахан бүртгэлээгүй үрээ байна. За түүний хар тал дээр одоо сайхан зэйжнэтэй бор үрээ бас одоо орж ирсэн уршиллаа. Энэ бол одоо Дунд аймгийн өндөр шил сумын үеж Хүүхэн Баатрын Сүхбаатарын хурдан бор үрээ орж иржээ. Их насны мөрдийн уралдаанд хүрэн алдан мөр насал одоо тэрхэн дуралдаад өсөн бол соёлынгийн уралдаанд бор үрээ одоо өнөөдрийн хөл сэнгэл наадмын үзүүрийн нэг 7 8 үрээний ард дээр одоо 9 дээр гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. За энэ бол одоо Дунд аймгийн өндөр шил сумын үеж Хүүхэн Баатрын Сүхбаатарын хурдан бор үрээ. За ингээ соёл насны мөрдийн уралдаан ингээ гарааныхаа зурхаагаас сайхан эргэсэн цул бол одоо гүйцэл сайхан задарсан байгаа. За Дунд аймгийн өндөр шил сум сум өсгөн байгуулагчдын 95 жилийн ойн бэрцэнгэл нааданд өвөр Монголын өөртөө засах орны Шилийн уд аймгийн одоо малчид төлөөлөгчд бас хүрэлцэн ирсэн. За ер нь одоо Дунд аймгийн өндөр шил сумын уугуул суугуул олон сайхан одоо улсууд хүрэлцэн ирсэн. Хол ойрын одоо зочид төлөөлөгчдөр элбэгтэй. За ер нь одоо хурдан хурц хүлэг мөрд хүчээд өгчүүд одоо оронжуулсан өргөн дэлгэр сайхан наадам ийхүү одоо зохион байгуулагдаж байна. Мөн дээрээс нь одоо хурам өслөхийн хур харилсан байгаа. За араас одоо 5 номертой амарсан сайхан Матастай хараар одоо орж ирлээ. Дунд аймгийн өндөр шил сумын үеж Хүүхэн Баатрын Өлзий өршийн хурдан хүрэн үрээ орж ирсэн байна. За арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр Цэнкэр зээжнэтэй халдар үрээ 7 номертой амарсан Дунд аймгийн өндөр шил сумын үеж Бүрүүдөвгийн номерын хурдан халдар үрээ байна. За цаатаар нь Дунд аймгийн өндөр шил сумын үеж Инг хамгаалангийн Баяр жогтлонгийн хурдан хэрвээ орж ирлээ. За энэ хэдэн үрээнийх өнгөн дээр одоо Дунд аймгийн өндөр шил сумын үеж Инг хамгаалангийн Баяр жогтлонгийн хурдан хэрвээ одоо ороод ирсэн өшөж байгаа. Түүний ард дээр өндөр шил сумын үеж Бүрүүдөвгийн номерын хурдан халдар үрээ орж ирсэн байна. За араас нь ахаад одоо хурдан буурал азрахтай Дунд аймгийн өндөр шил сумын үеж Жимэдэрчин Эрдэнэ баатрын хурдан цоохорроо орж ирж байгаа харагдаж байна. За мөн одоо Цэнкэр зээжнэтэй сайхан азархан хүрэн халдсан үрээ орж ирлээ. Дорн аймгийн сайхан дулаан сумын үеж Эрдэнэ хоёрын гиндэн сүрэнгийн хурдан хүрэн халдсан үрээ орж иржээ. За хамгийн цаад талд нь бол одоо хул үрээ ороод ирсэн байгаа. Энэ Дунд аймгийн өндөр шил сумын үеж Ган жолооны Батүхийн хурдан хул үрээ орж ирсэн байна. За хамгийн ард талд нь бол одоо азарганы хуралдаанд одоо хурдан Цагаан татаргаан хайрагдуулсан Дунд аймгийн өндөр шил сумын үеж Бүрүүдөвгөн номерын хурдан халтар үрээ одоо урьдаа тоог үзэгчтэй охин харж байгаа. Энэ хамгийн ард талд нь ахаад одоо сайхан саар дүрээ ороод ирсэн 237 номертой амарсан саар дүрээ бас л одоо бүртгэл дээр араахан бүртгэдэггүй юм одоо үрээ байна. За арын хэдэн үрээний хамгийн наадлаар энэ ноо нэмнэтэй хөхөлтэй сайхан хүрэн үрээнийг одоо орж ирлээ. За энэ хүрэн үрээ бол одоо Дунд аймгийн Баян жаргалан сумын Чимэдэрчин Баатын хурдан хүрэн үрээ орж ирсэн байна. За Монгол улсын алдарт Зэлхэгийн Мямзрынгийн хурдан хүрэн алдартай яасан адилхан дахбартай хүрээвэ. За дунд талд нь одоо бараа авцтай үгээтэй сайхан хээр үрээ ороод ирсэн энэ 32 номертой мөрдсөн мөнд одоо бүртгэл дээр бүртгэдэггүй юм одоо үрээ байгаа харагдаж байна. Дунд аймгийн говь хөвгт сумын Шарвдэрчин Гамбэрийн хурдан цавдар халдсан үрээ одоо тэр цаа талд нь өршөж байгаа үзэгч та бүхэн сая ярьлаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа 7 номертой мөрдсөн сайхан алдар үрээ бол дунд аймгийн өндөр шил сумын уяаж Пүрүдүгийн гандамрын хурдан халдар үрээ. За соёлын насны мөрдийн уралдааны арын үрээнүүдийг одоо үзэгч та бүхэндээ сайхан харуулад байгаа. Энэ хамгийн надлаар нь Дунд аймгийн Баян жаргалан сумын Чимэдэрчин Баатрын хурдан хүрэн үрээ гараад ирсэн уршиж байгаа 32 номертой мөрдсөн хээр үрээ бүртгэл дээр бүртгэдэг үрээ байгаа. Мөн дээрээс нь 237 номертой саар үрээ бас одоо гараад ирсэн. Бас л бүртгэл байхгүй юм одоо үрээ байна да. За энэ надлын хоёр үрээний одоо дунд талд нь яваад байгаа бараа авцтай үгээтэй сайхан зээр дүрээ бол одоо говь хутаалын гал хоёрын хурдан тавьдвар байгаа юм. За тэр цаа талд нь одоо цээжнэтэй хатарган зээр дүрээ нэг одоо гарч ирсэн уршилж байгаа үзэгч та бүхэн харлаа. За энэ дунд талд одоо сайхан цээжнэтэй боророй тархин дуралдаад байсан бүрэн ботын одоо хурдан боророй жаахан хойшилж явах шиг байна. За хурдан буурал азарга сумынхаа 90 жилийн он бэлсэнгэл наадам болон 3 сайхны 90 жилийн тус үр одоо дөрүүлгээ Турн вангийн бэлсэнгэл наадам аяр гэдүүлжсэн Дунд вангийн өндөр шил сумын аймгийн алдарт жигмэд төрж байгаа Эрдэнэ баатрын хурдан будан үрээ гараад ирсэн. За энэ будан үрээ бол одоо тэр хурдан будан азарганых нь орог одоо төлөв байгаа хаатай. За өнгөн дээр нь бол одоо 68 номертой марсан халиун үрээ байгаа. За цаа талд нь Дунд вангийн өндөр шил сумын инг амгалангийн баяр жогтлонгийн хурдан хээр мөн одоо гарч ирсэн уршилж байгаа хол. За мөн одоо Турн вангийн сайхан дулаан сумын яаж Эрдэнэ хоёрын гиндэн зүрэнгийн хурдан хүрэн халдсан үрээ энэ хэдэн бөө үрээгээ одоо хөдөлсөн аваарай. За гиндэн зүрэнгийн азарган халдсан үрээ бол одоо гараад ирсэн арын хэдэн үрээнийх өнгөн дээр уршилж байгааг үзэгч та бүхэн харж байгаа. Жигмэдэрчин Эрдэнэ баатрын хурдан будан үрээний цаа талд нь сайхан хул үрээ явуулж байгаа. Тэр хурд үрээ бол одоо өнөөдрийн хөл цэнгэл нааданд морь дэргэнгүүд одоо нэлээ хойгон талд гарч ирж байсан дорно дунд ангийн өндөр шилсэм яаж хан жулууны баг төхий хурдан хул үрээ байгаа юм үзэгчтэй. За ингээ соёлын насны мөрдийн уралдаан тархин дуралдаад байсан сегментийн ангуцны хурдан хээр үрээ бас одоо жаахан хойшилсан байна. Хээр үрээний цаа талд нь ногоон зэжнэтэй жижигхэн үгээтэй сайхан хээр үрээ ороод ирсэн дунд ангийн өндөр шилсэм яаж инг амгалангийн баяр жавхлангийн хурдан хээр үрээ байна. Энэ наадын баяр жавхлангийн хээр үрээ чинь одоо хүүхэд нь яасан жижигхэн хүүхэд вэ? За ер нь одоо нэг шууны ангаахаа шиг жижигхэн юм аваачаад тавьсан. За дээр юм бол одоо ер нь ачаагүй бараг сул гэмээр одоо уралдаж байгаа үрээ байна да. Энэ бол одоо дунд ангийн өндөр шилсэм яаж инг амгалангийн баяр жавхлангийн хурдан хээр үрээ гарч ирсэн байна. За өнгөн дээр одоо дунд ангийн өндөр шил сумын ангийн алдарт жигмэд төрж байгаа Эрдэнэ баатрын хурдан будан үрээ одоо гараад ирсэн байгаа. За хурдан будан азаргаар нь одоо та бүхэн сайн мэднэ. За будан азаргаан 5 жилийн өмнө одоо сумынхаа 90 жилийн хойд руу 3 сайхны 90 жилийн хойд мөн одоо гулсаж төрүүл гэж байлаа. За мөн дээрээс нь одоо Дорногов аймгийн баяр цэнгэл нааданд одоо хайр гэдүүлж ирсэн санагдаж байна. Дорногов аймгийн 70 жаргалан мандах зэрэг сумдууд одоо хайр гэдүүлж ирсэн хурдан буур газарх нь өчигдөр азарганы уралдаанд усанд одоо дархин сайхан зарлуулад байсан. За энэ дэлгэсний харагдаж байгаа Хүүхэн Баатрын Сүхбаатарын хурдан борроо одоо хамгийн ард талд нь урьдчилаад байгаа Дунд ангийн говь хөлтөө сум яаж Сэддийн зурцын хурдан цавдар халдсан үрээ цаа талд нь байгаа. За Дунд аймгийн говь хөлтөө сум гэдэг бол одоо Монгол улсын алдарт үе цогтон одоо 3 дөрөн гарсан юм одоо сайхан нутаг байдаг. За Дунд аймгийн говь хөлтөө сумын Монгол улсын алдарт үе Шарвжамц 1970 оны улсын хөл цэнгэл нааданд богон хүрэн алдаргаан одоо дөрүүлэгсэн байдаг. За мөн одоо Монгол улсын алдарт үе Түмэн улсанд тэрлэг амин алдарсан Намжлын баяр сайхан агсан байна. За мөн одоо улсын алдарт үе хурдан ширэг гадрахтай пал төвдөн агсан гэж одоо сайхан буурд үе хүн байлаа. За ингээд одоо Дунд аймгийн говь хөлтөө сумаас ирсэн Сэддийн зурцын хурдан халдсан үрээ хамгийн ард талд нь одоо урьдчилсан. За өнгөн дээрээ өлзий сумын уяаж аймгийн алдарт насангийн оргил үеийн хурдан хээр үрээ гарч ирээ хөдөлжээ. Түрүүнд их насны мөрдийн уралдаанд төрсөн ах оргил сайхных нь хурдан хээр мөрөд одоо хөдөлсөөр байгаад аман хөдөн турталсан байгаа юм. За халдсан үрээний одоо өнгөн дээр ногоон зэжнэтэй хонгор үрээ гараад ирсэн Дунд аймгийн Баян жаргалан сумын уяаж Отгон Батын Батургийн унахан одоо Дунд аймгийн өндөр шил сумын Галиагийн миний бишийн хурдан хонгор үрээ одоо өршилж байгаа. За мөн одоо зэжнэтэй сайхан цагаал үрээ бас одоо өршилж байгаа. Энэ бол одоо 47 номертой мөрсөн Дунд аймгийн өндөр шил сумын уяаж Баяр магнам нэр төвчний хурдан загал үрээ айргийн 5 дээр. За наадад нь зэжнэтэй хадган сахиутай сайхан хар бор үрээ одоо гараад ирсэн. Энэ бол одоо Дунд аймгийн өндөр шил сумын уяаж Хүүхэн Баатрын Сүхбаатрын хурдан бор үрээ. За айргийн 3 дээр Дунд аймгийн өндөр шил сумын уяаж Хүүхэн Баатрын Өлзий өршний хурдан зээдрээ гараад ирсэн уршилж байгаа. За араас одоо Дунд аймгийн өндөр шил сумын уяаж Инх амгалангийн Баяр жавхлангийн хурдан хээр үрээ. За мөн одоо Жигмэдэрчин Эрдэнэ баатрын хурдан будан үрээ хоёр одоо ирээд үзүүрийн хэдэн үрээнээр залгалаа. За хээр үрээ ч одоо хойгоноос гараад ирэн зугуухан дууллаа да. За хүүхэд нь мөн одоо жижиг юм аа. За ер нь одоо үнэхээр одоо жижигхэн 4 5 наснаас одоо дөрөв дээрээ тэнцдэг энэ бол одоо Монголын одоо уламжлал их өв соёл Монгол одоо Чингисийн баатруудын одоо залгам шалаа бол одоо ингээд баг балчир наснаас бас одоо хүлгийн нуруунд дээр дацгалдаг. За гэхдээ бас одоо хүүхэд нь одоо арай жижигхэн харагдаад байх юм. За ингээд одоо өнөөдрийн хөл цэнгэл наадмын хурдан соёл насны мөрдийн хурдааны өнгөн дээр бол одоо Дунд ангийн өлдсөн сумын ангийн алдарт яаж насангийн оргил үеийн хурдан хэрэг одоо хөдөлсөн аваарай. За хээр хүрээний эцгийн өнөө жил одоо Дунд аймгийн Бэрзэнгэл нааданд хайрагдсан Өлзий сумандан бол одоо 5 жил дараалан хайрагдсан хурдан хээр халзан азраг байдаг. Тэр хээр халзан азраг бол одоо Дорноо аймгийн өгшөлтийн азраг байдаг. За ам хүзүүн дээр нь бол одоо Дорноо аймгийн өндөр шилсэм яаж Хүүхэнбаатарын Сүхбаатарын хурдан буруу гараад ирсэн өшөлж байгаа. Хүүхэнбаатарын Өлзий өшөө хурдан дээр 3 дээр байгаа. За арын өрөөнүүдийг захин харуулж байгаа. Гарсан цагаас ихэд захин дахин дурлсан Дунд аймгийн говьгт сум Сэддийн нурцын хурдан халзан үрээ. Өнгөн дээр нь Дунд аймгийн өндөр шилсэмийн жигмэтрчин Эрдэнэбаатарын хурдан болон үрээ. За 57 номертой амарсан Дунд аймгийн өндөр шилсэмийн инк амгалангийн Баяр жохлонгийн хурдан хэрвээ араас одоо дуусаар байгаа ямар ч үзүүр хэдэн үрээ залгалаа. Сар далаг үрээ бас одоо гараад ирсэн байгаа. Дунд аймгийн өндөр шилсэмийн Лавгийн инх баатарын хурдан сар далаг үрээ одоо дөрөв дээр урьдчилаад байгаа юм байна. За мөн одоо Дунд аймгийн өндөр шилсэмийн яаж гам болтын инх төрийн хурдан буруу ам үзүүн дээр гараад ирсэн. Цэнхэр зээжнэтэй цэнхэр самстай өгöd унсан сайхан задгаа хөлн намгатай засмалтай бороо явал Дунд аймгийн өндөр шилсэмийн яаж гам болтын инх төрийн хурдан буруу юм байгаа юм. За түүнийх нь өнгөн дээр одоо зээжнэтэй хадган сахиустай сайхан хар бороо одоо урьдчилаад байгаа. Дунд аймгийн өндөр шилсэмийн яаж Хүүхэн Баатарын Сүхбаатарын хурдан бороо. Соёлын насны мөрдийн уралдааны өнгөн дээр Дунд аймгийн өндөр шилсэмийн аймгийн алдарт яаж Насангийн оргил үеийн хурдан хэрвээ гарч ирсэн. За оргил үеийн үеичийг бол одоо нутгийн түмэн дунд үеийнхэн одоо хөнкөөдөө гэдэг нэрээр нь андахгүй сайн мэддэг. За ингээ соёлын насны мөрдийн уралдааны үзүүрийн 4 7 үрээ бол одоо жаахан тасарсан. 7 дээр дунд аймгийн өндөр шилсэмийн инг амгалангийн бэрж ухлангийн хэрвээ. За 6 дээр өндөр шилсэмийн гайлигийн миний вишийн хурдан хонгор. Айргийн 5 дээр тохмон 5 номертой мөрдсөн Матастай сайхан зээрдрээ гарч ирсэн байгаа. Өндөр шилсэмийн Хүүхэн Баатарын өлзий өршний хурдан зээрдрээ юм байгаа юм. За зээрдрээний цаад талд нь үе одоо 4 дээр дунд аймгийн өндөр шилсэмийн гам болтын инх төрийн хурдан бороо гараад ирсэн уршилж байгаа бол айргийн 3 дээр өндөр шилсэмийн Хүүхэн Баатарын Сүхбаатарын хурдан бороо. За ам хүзүүн дээр өндөр шилсэмийн уяаж Лавгийн инх баатарын хурдан саар дээрээ гараад ирсэн. Өнгөн дээрээ өлзий сумын аймгийн алдарт яад Насангийн өргөл үеийн хурдан хээр үрээ хөдөлсөн хаваарай. За өлзийтэй хээр үрээний араас өндөр шилийн хэдэн үрээ жирэн одоо айхтар ширэн хөнгөлтэй одоо төөнөд байгаа. Ам хүзүүн дээр яваад байгаа бор үрээ бас одоо мөрийн сүлтээ үрээ байна шүү. Мөрийн сүлтээ ядууны одоо яран бас одоо үзүүрийн суулт ирдэггүй. Ийм одоо үзүүр дээр одоо тун ер нь барилга дуухан байдаг гэж бас одоо манай авээчэд ярьдаг. За соёлын насны мөрдийн уралдааны үзүүрийн 4 үрээ одоо арийнхаа хэдэн үрээнээс ахиад одоо жаахан сайн амар өнгөтэй одоо явчлаа. За арын 3 үрээнийх нь өнгөн дээр өндөр шилсэм яаж Хүүхэн Баатарын өлзий өршний хурдан хүрэн үрээ бол одоо хэвээрээ. За хүрэн үрээний хар тал дээр дунд аймгийн өндөр шилсэм яаж инх амгалангийн Баяр жохлонгийн хурдан хэрвээ орж ирсэн. За хэрвээ бол одоо 5 дээр 6 дээр одоо мэдээж ширүүхэн өтөө өршлээд байгаа. За ер нь одоо нэг сулаас ялгаагүй явж байгаа үрээтэй. Хүүхэд нь бол одоо ажин жижигхэн дээр юм бол одоо ер нь ачаагүй гэмээр одоо явж байгаа үрээ бол одоо энэ Баяр жохлонгийн хурдан хэрвээ байна. За хараас одоо энэ миний бишийн хурдан хонгор нэг үлдмээр бол одоо эргээд туулаад үзүүрийн хэдэн үрээнээр залгалаа. Дунд аймгийн Баян жаргалан сумын Отгон Батын Батваргын хоногон одоо гайлигийн миний бишийн хурдан хонгор. За морин хонгор өнөөдрийн наадам бас л одоо ер нь аргагүй сайхан үеэж ямарчжээ. Миний биш гэж одоо залуухан үеэж өнгөрсөн жил одоо өндөр шил сумын зохион байгуулагдсан даахтай хүүхдүүд өдөрлөгт одоо хурдан хар даагаан одоо хайрагдуулж байлаа. За дараа нь одоо хар даагаан олон нааданд хайрагдаж төрүүл гэж дуулдаж байсан залуухан үеэж хүн байдгаа. За өнгөн дээрээ дунд аймгийн өндөр сумын аймгийн алдарт яад Насангийн оргил үеийн хурдан хэр үрээ хөдөлсөн яваарай. Арийнхаа өрөөнүүдээс нэг иймэрхүү хол одоо тасарчээ. За араас бол одоо энэ 6 үрээн дээр одоо адуу хөрш нийлнэ гэхэд бол одоо ер нь хэцүүхэн болоо явцсан байна. Үнэхээр бас одоо хол тасарсан байна. Газрын хийжинд бол одоо нэгэнд гарч ирсэн байгаа. За ингээ ер нь одоо хаа газрын наадмыг ханамал уяатай хатмал мөрөн зээлэнгууд нь одоо тийж уралдгаа гэж одоо өндөр шилийн наадам аргагүй нэг одоо батлан харуулж байна. Үзүүр дээр юм бол одоо 6 мөрөн зээлэн гарч ирээ одоо хөдөлсөн. 7 мөрөн зээлэн одоо гарч ирээ зэрэгхэн хөдөлсөн байгаа. За 7 өрөөний ихэн өнгөн дээр Дунд аймгийн өндөр сумын аймгийн алдарт яад Насангийн оргил өрийн хурдан хэрвээ. За ам хүзүүн дээр Дунд аймгийн өндөр шил сумын яад Лавгийн за гамболтын инх төрийн хурдан бороо. За түүнийх нь ард тал дээр үе одоо хайргийн уралдаа Дунд аймгийн өндөр шил сумын яад инх амгалангийн Баяр жохлонгийн хурдан хэрвээ байгаа. За 4 дээр бол одоо цээжнэтэй хадган сахиустай сайхан бороо гараад ирсэн. Дунд аймгийн өндөр шил сумын яад Хүүхэн Баатарын Сүхбаатарын хурдан бороо. За тэр цаан талаар одоо Лавгийн инх баатарын хурдан саар далаг үрээг одоо хүүхдэн жаахан хөндийнхэн салгаж яваад урьдчилж байгаа харагдаж байна. Миний бишийн хурдан хонгороо түүний ард тал дээр байгаа. За эмэгтэй хүүхэдтэй хурдан мөрөө одоо үзүүр хэдэн үрээтэй бас л одоо ерэн сайхан уралдаад байгаа. Ташуур өгж үзэж байгаа харагдаж байна. За шахагч бас одоо арайхан болоогүй те. Газар бол одоо арай болоогүй байгаа. За ингээд үзүүрийн одоо хэдэн үрээ. За өнгөн дээр нь ахиад одоо энэ Төмөр баатарын дөлгөөний хурдан зээлдрээ их одоо хол тасарсан байсан байна. Дөлгөөний зээлдрээ дээр одоо арын хэдэн үрээ залгаж ирсэн байгаа харагдаж байна. За Дунд аймгийн өндөр шил сумын аймгийн алдарт Төмөр баатарын дөлгөөний хурдан зээлдрээ соёлын насны мөрдийн уралдааны хол хөдлөөд байсан бол арын одоо хоёр үрээ залгасан байгаа. За Насангийн өргөл өрийн хурдан зээлдрээ хээр үрээ бол одоо зөв талаар нь дуулаад хошуу өдгөж эхэллээ. За мөн одоо 3 үрээний хамгийн цаад талд нь гам болтын инх төрийн хурдан бур үрээ одоо гараад ирсэн байгаа. За 3 мөрөн соёолон эгнэж яваад одоо урьдчилах юм бол одоо за аргагүй одоо үзүүштэйхэн шимтэйхэн сайхан уралдаан болох нэ. За өндөр шилсэн үүсгэн байгуулагчдын 95 жилийн өн барьсан наадмын үеэр бас одоо хурмсдгийн хур харилсан байгаа. Газар одоо баг зэргийн татуурхтай байгаа. За хөндлөнгийн доос одоо багтаахан зохион байгуулалт сайтай өргөн дэлгэр сайхан наадам одоо зохион байгуулагдсан байна. За адуу сүргийнхээ тоололгойг одоо төмөд хүргэсэн. За мөн дээрээс нь одоо энэ нутгийн дүмний одоо бахархал шүтэн болсон шилийн өнгөр адуугаан бос одоо омог болгон атлуулахаар одоо ажиллаж байгаа. Өндөр шил нутгийн одоо заяа үеийн тэгшилсэн энэ сайхан ард түмэн өнөөжөл энхүү сум үүсгэн байгуулагчдынхаа 95 жилийн өн барьсан ингээд наадмыг өргөн дэлгэр сайхан зохион байгуул соёл насны мөрдийн уралдаа шанд шилгаж байгаа газар газраас улаасан 50 гаруй хурдан хүрээнүүд гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж за энэ цагт бол одоо газрын хээшин нэгэнд гарч ирсэн байна. За 6 үрээ одоо тасарлаа. Өдрийн 4 үрээн дээр араас одоо ахаад 2 үрээрээ нийлсэн байгаа. Хамгийн ард талд нь Дунд аймгийн өндөр шилсэн яаж Инг хамгаалангийн Баяр жовлонгийн хурдан хэрвээ за өнгөн дөрөө хөлзүйтэй оргил хоёрын хурдан хэрвээ хөтөлсөн хэвээрээ. За ер нь одоо хараатай байгаа үрээ байна. Өнөө жил одоо Дунд аймгийн Баяр сэнгэл нааданд одоо айргийн архаар хурдаасан Өмнө аймгийн Мандai сумын бэр нааданд бас одоо айр гэсэн юм одоо хурдан үрээ байгаа. За оргил хоёр үе чи дөрсөн ах оргил сайхны хурдан хүрэн мөрөн их насны мөрдийн уралдаанд одоо ам үзүүдсэн. За ингээд үзүүр хэдэн үрээг ахиад хөдлөгдөө. За баяр жавхлангийн хэрвээг наадаар нь одоо нэг дайруулсан. За хүүхэд нь бас одоо ер нь балчир гэхгүй одоо ер нь тун чадмагхан ундаг юм одоо хүүхэд байна. За өнгөн дээр юм бол одоо сайхан хонгороо одоо гараад ирсэн байгаа. Миний ишийн хурдан хонгороо өнгөж эхэллээ. Дунд вангийн өндөр шилсэн байж гэлийг миний ишийн хурдан хонгороо ошуу өдгөж эхэлсэн. За мөн одоо лавгийн инкубаторын хурдан саар задаг үрээ 5 дээр байгаа. 6 дээр баяр жавхлангийн хурдан хэрвээ. За одоо цаадлаар нь гамбалдын инктрийн хурдан бороо ошуу өдгөж эхэллээ. Төмөр баатарын нөлөөний хонгороо 3 дээр. За насангийн оргил өрийн хурдан хэрвээ одоо ахиад өнгөн дээр гарч ирсэн. За ээлжиж одоо хөдлөөд байхыг бодоход энэ өдрийн бэрсэнгэл наадмын соёлынгийн уралдааны үзүүрийн 6 үрээ одоо үнэнхүү хурдан байгаа юм байна. Бараггуус одоо хурдан байгаа. Зууд одоо ингээд ажиллаж задарсан. За гихтийн одоо 6 үрээ эгэнсэн байгаа. Ахиад одоо тараллаа. Тоосон өрөөтэйгөө таралсан байгаа. За энэ 6 үрээнээс бол одоо нэг нь хасагдана, 5 нь одоо лоллолно. Энэ бол одоо эрийн наадам. За ингээд аргагүй одоо үзүүштэйхэн шимтэйхэн гал гарсан сайхан уралдаан болж байна. Цаадаар нь одоо Төмөр баатарын төлгөөний хурдан зээтрэ ахаа хөшөө өлгөж эхэлсэн бол Лавгийн Эрдэнэ баатарын хурдан саар далаг үрээ одоо хөшөө өлгөж эхэллээ. Дунд аймгийн өндөр шилсэм яаж Лавгийн Инкбаторын хурдан саар далаг үрээ. За наадаар нь одоо Дунд аймгийн өндөр шилсэмийн Төмөр баатарын төлгөөний хурдан зээтрэ ахаад одоо залгасан. За одоо мөн зантайхан уралдаан гэж одоо аргагүй гарч байна да. Хамгийн ард талд нь одоо Инг маглангийн баяр жавхлангийн хурдан хээр үрээ одоо өршөөд байгаа. Хүүхдэнд одоо арын жахан балчирд явах юм да. За цаад талын хэдэн үрээ нь одоо хүүхдээ ажраар хийчихгүй бол одоо хээр үрээ өнөөдрийн нааданд одоо ирнэ. Дээрэн ачаагүй шахуу уралдаж байгаа. За ингээ тоосон өрөөтэйгөө 6 үрээ бол одоо таралсан. За ингээ аль нь рүү жишг нүү бүгдээр хамтдаа харъя. За дунд аймгийн өндөр шилсэм байж Инг малангийн баяр жавхлангийн хурдан хээр үрээ түрүү өмнө тодтоллаа. Хүүхдийн баг надтай гэж хээр үрээ төрүүллээ. Галиг минь ишээ хонгороо ам үзүүлсэн бол Лавгийн Инкбаторын саар далаг үрээ 3 Гамбалдын инктрийн морроо 4 дурдалж насан өргөл үеийн хээр айргийн 5 дурдалсан бол Төмөр баатарын нөлгөөний зээр дүрээ 6 дурдаллаа. За 7-гийн үрээ одоо энэ орж ирж байгаа Дунд аймгийн өндөр шилсэн яаж Хүүгэн баатарын Зүх баатарын хурдан борроо одоо 7 дурдаллаа. За 8-ийн үрээг одоо хамтдаа харъя. За энэ одоо харагдахгүйсэн их оноо туусан байна да. Дунд аймгийн өндөр шилсэн яаж мөнгө чаргатын Эрдэнэ өчрийн хурдан зээр дүрээ энэ өдрийн бэрс ингээд нааданд харагдахгүй байсан араас тавсаар байгаад одоо 8 дурдаллаа. Дунд аймгийн өндөр шилсүмийн од гэрлийн цолмонгийн хурдан буурлын явс одоо орж ирж байна. Бас л харагдахгүй байсан их л одоо хойноос туусан байна. Дунд аймгийн өндөр шилсүмийн од гэрлийн цолмонгийн хурдан буурлын 8-д 9 дурдаллаа. 10-д Баян жаргалан сумын Төмөр тоогийн Сүхбаатарын хурдан зээдрээ. 11-д Ган жолооны Бат-Төхийн хурдан хулрын орж ирлээ. За энэ одоо Намжилдэрчийн Эрдэнэ баатарын хурдан будан үрээ орж ирсэн бол наад талд нь Дорногын сайхан дулааны Гиндэн сүрэнгийн хурдан хүрэн алдан үрээ орж ирлээ. Өндөр шилсэмийн залуу яач Инкамглан гэдэг хүн байна. Нөө энэ манай унгаад доо. Тэгээ эцэг нь хамарцгаа яриад байгаа байсан тэр нийтэл. Дээд үгсэл одоо энэ гүр адуур уул орно. Тийм л адуу байна. Нөө сая энэ хавар нэг хоёр жижиг наадамд нэг долоолоод нэг гурвуулсан. Тий. Тэгээ сая уралдаж байгаа. За би Дунд аймгийн Өлзий сумын Насангийн оргил сайхан гэж хүн байна. За өрөөний удам өгсөд. За өрөөний удам өгсөл энэ манай дүүгийн өрөө байгаа. Дүү энэ аймгийн алдартай оргил баярын. Энэ өөрийнх нь унгаа адуу доо. Цэг энэ өөрийнх нь хайр алзаа азар гоё. Одоо энэ жилийн хувьд энэ өмнө гоё манлайд дайрагдаад сая аймагт дайрагдсан нэг хайр алзаа азар гоё дээ. Дөрөвт үе. Энэ хулдад болсон энэ мандлын ордод 10%-аар ороод өмнө гоё манлайд нэг айрагдаад аймагт бас 8-9%-аар орцсон. За би Дундгой өндөр шилсэм гайлыг минь шиг юм байна. За энэ өрөөний одоо Дундгой Баян жаргал сумын Батаварга гэх тэр үнэн гадаг юм аа. Над бэлгэнд өгч ирсэн. Эцэг нь одоо сохор зовдөг гэдэг нэг газар байгаа гэсэн хаа. Энэ 7 туяа нарч байна. 5 харагдаж 3 дөрвс. За энэхүү хурдан соёлын насны мөрдийн уралдаанд өрөөж харагдсан Түмэн Охиодын алдар цолыг дуудаж шагналыг хардуулан хөгж барь хүргэлээ. За хайрагдад төрүүлсэн мөрдөн бол одоо шилийн өнгөр адууны өгшөл өхөө хурдан удмын адуугаар одоо шагнаж өрөмжүүлж байгаа. Нэр туяа Чогны Максны гэр бүлийн үр хүүхдүүдээс нь энэхүү соёлын насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан хөлгүүдийг ивэн тэтгэн шагнаж өрөмжүүлж байгаа юм байна. За соёлын уралдааны түрүү өмнө агаар бол одоо Тунун аймгийн өндөр шилсэн үеч инх хамгаалангийн Баяр жавхлангийн хурдан хээр үрээ одоо тодорсон ам өзөөнд Калигийн миний биши хурдан хонгор айргийн 3 тавгийн инх баатрын саар талаг үрээ айргийн 4 хам болдын инхтрийн хурдан бороо хурдсан бол Дундгуй өлзөөтөөс аймгийн алдарт үеч оргил өрийн хурдан хэрээ айргийн 5 одоо тус хурдаллаа. Түмний их entertainment үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Эрийн чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын тэнхээтэй эрсэд зориулв. Алтан нарыг алгандаан тээж ирсэн охин гүр минь. Чамайг тэрсэн тэрл өдрөөс хойш энэ очлон хорвоо ямар уучин болохыг аав нь тэгтэл ухаарсан. Аз жаргал гэдэг үг чиний минь нэрээр зүрхэнд минь бичигдэж амьдралд би англи үнэртэй цэцгсийн дундуур алхасаар байна. Цаг хугацааг хөлгүүд алаг хамтдаа туулсны дараа энэ зам хүн бүрийг эрэг дээр хүргэж өгөхөд эцэст нь би ухаарна. Чиний минь аз жаргал аавынх нь жинхэнэ хүсэл мөрөөдөл билээ. Мөрөөдөл төдий хадгаламж худалдаа хөгжлийн банк. Яг одоо Монголын Facebook хэрэглэгчийн тоо 2 сая 156 мянгад хүрч үүнээс 18-аас 34 насных нь 70% эзэлдэг. Нийт хэрэглэгчдийн 95% нь зөвхөн гар утсаа ашиглан нэвтэрдэг. Тэд positive viral, funny, inspiration төрлийн контентуудыг хамгийн их сонирхон үзэж байна. Мөн хүсэл мөрөөдөл, хийж байгаа ажил, нас, боловсрол зэргээс хамааран улс төрийн, хөгжилтэй, зарын, аяллаа группүүдийг ашигладаг. Иймд тэдний сонирхлыг нарийн мэдэж, сурталчилгааны зөв сувгийг ашиглах нь амжилттай маркетингийн гол түлхүүр болж байна. Анхаараарай. Танд Монголын хамгийн том сошиал сүлжээг танилцуулах гэж байна. Улаанбаатар хотын хандалт ихтэй, хөгжилтэй, улс төрийн аяллаа группүүд болон 21 аймгийн зарын группийг нэгтгсэн сошиал медиа хөгжүүлэлтийн баг 2.5 сая хүнд таны бизнесийг шууд холбоно. Цаг хугацаатай зэрэгцэж бус өсөж алхая. MCDF Media Group мэргэжлийн контент үйлдвэрлэл, бодит судалгаа, оновчтой маркетинг. Холбогдох утас 86.1 33 33. Хаадын аршаан хант Давин сансрын бүх салбаруудаар. Шилдэг технологи бүхий сүүл үеийн хэвлэх машинууд тасралтгүй хүнгэнэн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгдсээр. Үнцэн чанарыг бид хэвлэн. Гэрэл пресс. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь л чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зэвшүүлэн савлсан Соён бут цэвэр ус. Эрүүл амьдралын инхийн манай. Монгол Улсын гавьяат жүжигчин Pop Diva Алтан цэцэг. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Pop Diva Сэрчмаа нарын хамтарсан Pop Divas 21 аялын тоглолт 2019 оны 9-р сарын 20-оос эхлэх гэж байна. Наран ургах дорны талаас бүрүүдийн жигүүр цуцах улсын зүгт Азад ганц өмнгийн говьоос дэлхийд ганц цэнгэг аршаан хэрлэн онон руу тэд та бүхэндээ шилдгийн шилдэг дуунуудаа зориулахаар очиж явна. Алтан цэцэг анд сэрчмаа Pop Divas 21 аялын тоглолт. Тоглолтын тухай дэлгэрэнгүй мэдээллийг 88.1 44 66 99 25 25 40 дугаараас лавлна. Их хурд үзүүлж байна. Эдэлгээ даах энэ цагийн унаа нүүдэлчин мотоцикл. Өвдийн сарын шиндээр цантууг үед имгэндээ өвдөл цоосон хөдөлмүүд нь шидэ хурдан муруудаа дүлэм шаргалгаа цоддоо зогс тиймгэндээ дутмал сахачнаа хурдныг гахмаар гинэ гүгэд ханунаа сэргэдэ. За Дундуу аймгийн өндөр шил сум үүсгэн байгуулагчдын түүхэн эрүү алдарт 95 жилийн Түмэн адууны баяр зингэл наадам хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаанаар үргэлжлэн үзэгч та бүхэнд хүрж байна. За хязгаарлан насны мөрдийн уралдаанд мөн одоо газар газраас суулгарсан 50 гаруй хурдан хүрээнүүд бүртгүүлээд дарааны зурхаар одоо хөдөлжээ. Энэ дэлгэцний харагдаж байгаа битүүн нэмнэтэй сайхан бор руу одоо Дундуу аймгийн Дэрэн сумын зохион байгуулагдсан аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан болон гурван сайхан сумын бэрэл зингэл наадам тус ур түрүү мөнгөний хурдасан Дундуу аймгийн гурван сайхан сумын бүдийн мөнгөн шагаа хурдан бор руу одоо мордсон байгаа харагдаж байна. За 1997 он заваа дэмдэн гэвчд бор руугийн одоо харагдуулаад адраг болсон хойно нь Дундуугийн 60 жилд харагдуулсан Жөөжингэн хотын бор руу мордсон байна. За хорж илөө Дундуу аймгийн өндөр шил сум үүсгэн байгуулагчдын төвд 95 жилийн амбэр зингэл наадмын хурдан хязгаарлан насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. За газар газараа цугларсан 50 гаруй хурдан түмэн нөхөд өнөөдрийн хөл цэнгэл нааданд алтан доосоо өргөж хүлгийн шин шилгэж байгаа. Битүүн нэмнэтэй хонгор өндөр шилсэм юу жаргалын гадуурхын хурдан хонгор одоо гараад ирсэн уршилж байгаа бол энэ наадлаар 5 номертой морцсон өндөр шилсэм юу үнэн хүүгийн төвшин бэлэгтийн хурдан хулуураа сая харагдаад өнгөрлөө. За дорны хөх тэнгэр 7 өнгийн солонгод татсан. За үнэхээр бас одоо өргөн дэлгэр сайхан наадам энэ өдрүүдэд Дунд аймгийн өндөр шилсэмэнд одоо зохион байгуулагдаж нар хурдагчилсан наадмын өнөөдөр хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааны энэ дундалд улаан шар утастай хүүхэдтэй азархан харуурай гараад ирсэн. Дунд аймгийн өндөр шилсэмийн улсын ургамалчин аймгийн алдарт яаж Ёндан дэчмцийн хурдан харуурай байна. За энэ одоо үзүүрийн хэдэн үрээнийх нь өнгөн дээр шар утастай хүүхэдтэй цээжнэтэй сайхан хонгор гараад ирсэн уршилж байгаа. Дунд аймгийн за Баян жаргалан сумын үеач Багтаврын одоо хурдан хонгор халдсан үрээ гарч ирсэн байгаа харагдлаа. Энэ хэдэн үрээний хамгийн ард талдан сайхан бор үрээ нэг одоо гараад ирсэн байна. Энэ бол одоо Дунд аймгийн өндөр шил сумын үеач Угны мот бүлгийн хурдан бор үрээ сая харагдаад өнгөрсөн бол за ингээд үзүүрийн үрээг одоо үзэгч та бүхэндээ харуулж байна. За өнгөн дээр юм бол одоо сайхан шарга үрээ гараад ирсэн. Дунд аймгийн өндөр шил сумын үеач Цэгмэдийн ган өчлийн хурдан шарга үрээ гарч ирээ хөдөлсөн байна. Аман хүзүүн дээр Дунд аймгийн өндөр шил сумын аймгийн алдарт үеач Жөөжин батын хурдан бор үрээ одоо гараад ирсэн байна. За гүглэг дуунаар сэрэгдэг гүрийн өгшөлт буруудаа гэж одоо туунд өнгөрсөн байдаг. Гүрийн өгшөлт одоо бүген зүсмийн одоо үрээнүүд нь өнгөн дээр гарч иж байгаа үзэгч та бүхэн дэлдэн харж байгаа. Дунд аймгийн өндөр шилсэм гэдэг бол одоо гүр одоогоор алдартай ийм одоо сайхан нутгаа. За ингээд хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааны өнгөн дээр 1997 оны Заваа дэмнэн авчийн 130 жилийн хурдан бор хязгаарлан гандрүүлгээд 2002 оны дунд 60 жилийн хатрах болсон хойно айргийн давд одоо хурдлуулж ирсэн аймгийн алдарт Жөөжин бат алдартын хурдан бор одоо гараад ирсэн байгаа. Нэргүн бачралын хурдан ширэг газрыг тааган насанд нь хойж одоо дунд говийн засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан төрүүл гэж хэлсэн гэдгийг та бүхэн бас одоо сайн мэднэ. За 3 сайхны бүдийн мөнгөн шахын хурдан бор хуулирж ирээд үзүүрийн хоёр үрээтэй залгасан. За ер нь одоо зун талаар нь нэвхэн нуудаад өнгөн дээр гарч ирлээ. Өнөө жил одоо сумандаан дөрүүлсэн Тэрэнгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд мөн дөрүүлсэн юм одоо хурдан үрээ байгаа. За араас мөн одоо Дунд аймгийн өндөр шилсэм юу Сэгмэдийн ган өчрийн хурдан цоохор үрээ одоо гарч ирсэн байна. За үзүүр дээр юм бол одоо ингээд дөрвөн бүхэн үрээ гараад ирсэн байгаа. За өнгөний одоо 3 сайхны бор үрээ бол одоо эцэг талаараа Дунд аймгийн өндөр шилсэмийн адуун дус одоо үрж очдог ийм одоо удамтай. За ингээд одоо Дунд говийн өндөр шил гүрийн өгшөлт одоо дөрвөн сайхан бор бүген зүсмийн одоо үрээ гарч ирээ хөдөлсөн байгааг үзэгч та бүхэн одоо сайхан харж байгаа. За хязгаарлан уралдах энэ цаг мөчид одоо бороо орсон газар чигтэй газар татуургатай байгаа. За үнэхээр одоо энэ өндөр заяат өндөр шил нутгийн зон олныг одоо наадаж байгаасаа ямайсан ийм одоо сайхан өдөр тохиосон байна. За арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр Дунд аймгийн 3 сайхан сумын сугрын мөдөргчагийн хурдан зээл татсан үрээ гараад ирсэн. Өнгөрсөн жил Дунд аймгийн бэр нааданд ам хүзүүн дурталж ирсэн ийм одоо хурдан үрээ байгаа. За мөн одоо сайхан хээр алаг үрээ ороод ирсэн. Дунд аймгийн өндөр шил сумын Хүүхэн Баатын Сүхбаатарын хурдан хээр алаг үрээ орж ирсэн байна. Энэ хамгийн ард талд нь одоо ногоон алаг өгстэй үхэдээ цээжнэтэй сайхан хонгор руу ороод ирсэн. 98 номертой мөрдсөн өндөр шил сумын Чулуунагийн мөнхөрийн хурдан хонгор руу байна. Хамгийн тэр цаатаар Дунд аймгийн Баян жаргалан сумын Ортон батын Батавргийн хурдан хонгор руу мөн одоо орж ирсэн болтой байна. За энэ хэдэн үрээний хамгийн наадалт нь яваад байгаа хээр алаг үрээ бол одоо Дунд аймгийн өндөр шил сумын үеэж Хүүхэн Баатарын Сүхбаатарын хурдан хээр алаг үрээ байгаа юм үзэгчтэй. За мөн одоо энэ арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр яваад байгаа цэнхэр цээжнэтэй улаан шар утастай үгээтэй сайхан засмал лөлтэй зэрэг талсан үрээ бол Дунд аймгийн 3 сайхан сумын үеэж Сугрын мөдөргчагийн хурдан халдсан үрээ. Дунд аймгийн өндөр шил сумын 3 сайхан сумын аймгийн алдарт үеэж Алтан гэрлийн Бараахсын одоо унган адуу байгаа. За Бараахас гэдэг үеэж одоо 2014 оны говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хонгор хязгаарлан ам хүзүүн турлуулж ирсэн юм одоо уяаж байдаг. За энэ хэдэн үрээнийхээ өнгөн дээр Дунд аймгийн өндөр шил сумын үеэж Цэгмэдийн ган өчрийн хурдан цагаан цоогор бол одоо өнгөн дээр ангараад ирсэн. За үзүүрийн хэдэн үрээний хооронд мөн ч одоо ер нь галтайхан шимтэйхэн сайхан уралдаан болох нэ. Хамгийн ард талд нь Чулуунагийн мөнхөрийн хурдан хонгор руу одоо гараад ирсэн өшөлж байгаа. Жөөжин гамбат алдартын хурдан бор руу одоо тархин дурлаж байгаа жаахан хойшилсан гэмээр харагдаж байна. За бор рууных нь өнгөн дээр тэр эмээлтрээ хүүхэд нь одоо шоуатл босоод байгаа сайхан хонгор руу Дунд аймгийн Баян жаргалан сумын уяаж Отгон батын Батавргийн хурдан хонгор руу мөн одоо гараад ирсэн байгаа. За 3 сайхан сумын сугрын бүтрэгчагийн хурдан зээрдрэн хамгийн ард талд одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч та бүхэн одоо толдон харж байна. Өнгөн дээр нь бол одоо Цэгмэдийн ган өчрийн хурдан цоогор шарга үрээ хоёр бол одоо хоёулан гараад ирсэн уршлаад байгаа. Дунд аймгийн өндөр шил сумын аймгийн алдарт яаж Төмөр баатарын дэлгөөний хурдан хонгор руу одоо гараад ирсэн тэр айргийн дөрөв дээр хамгийн цаадлаар нь уршлаад байгаа харагдаж байна. За мөн одоо Сүхбаатарын хурдан алаг үрээ одоо гараад ирсэн болтой байна. За мөн одоо энэ тархин сайхан адраган хулуураа 238 номертой марцсан адраган хулуураа ороод ирсэн байгаа. Энэ бол одоо үртгэл дээр хараахан бүртгэдэггүй ийм одоо үрээ баг шиг байна. За өнгөлж уралдаад өсөн бүдийн мөнгөн шагаа хурдан бор үрээ бол одоо хадуураад нилээн одоо цаашаа замаас гараа хэвцэн юм шиг харагдлаа. За бор үрээ одоо сайхан хөдөлж уралдаж байгаа одоо замаас гараа хадуураа хэвцэн юм байна. За ингээд өнгөн дээр юм бол одоо гурван сайхан сумын яаж сугрын бүдрэгчагийн хурдан зээл татсан үрээ одоо хөтөлж эхэллээ. За өнгөрсөн жил одоо Дундуу аймгийн Бэрцэнгэл нааданд одоо хам хүзүүн сурталж байсан юм одоо хурдан үрээ байгаа. За түүний ардалдаа Дундуу аймгийн өндөр шилсмийн үе Цэгмэдийн ган учир үеч одоо энэ өдрийн Бэрцэнгэл нааданд шарга үрээ цоогор хоёр мордуулсан. Хоёулан одоо тархин зайхан гараад ирсэн өршилж байгаа үзэгчтэй охин харж байгаа бол 238 номерт амарсан азархан хулуураа энэ одоо бүртгэл дээр араахан бүртгэдэггүй байна да. Цэгнэтэй сайхан азархан хулуураа хамгийн наадлаар нь одоо гараад ирсэн өршилж байгаа. За хамгийн ард талд нь хязгаарлан насны мөрдийн уралдааныг дөнгөж иргэнгүүтээ өнгө аваа гарч иж байсан Цэгмэдийн ган учрын хурдан шарга үрээ гарч ирсэн. За Дундуу аймгийн гурван сайхан сумын аймгийн алдарт яаж Алтан гэрлийн брагсын өнөг одоо өнгөрсөн жил Дундуу аймгийн Бэрцэнгэл нааданд аман хүзүүн хурдалсан гурван сайхан сумын сугрын бүдэрхчаагийн хурдан зээл татсан үрээ өнгөрсөн эвэрэ. За Төмөр баатарын төлгөөний хурдан хонгороо аман хүзүүн дээр байна. Өнөө жил одоо Дорноо аймгийн шигшмэл хурдан мөрдийн уралдаанд дөрүүлээд айрагдус одоо төрүүлж байсан. За Дундуу аймгийн мандлын хурд уралдаанд бас одоо айрагдсан ийм одоо хурдан үрээ байгаа. За гурван сайхны бүдийн мөнгөн шагаа хурдан бороо эргэд замдан орсон өдрийн хэдэн үрээний ард дээр одоо өршөж байгаа үзэгч та бүхэн сая харлаа. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр бол одоо Дундуу аймгийн Баян жаргалан сумын яаж Отгонбатын Батавргийн хурдан хонгор руу одоо гараад ирсэн өршөж байгааг сая манай зураглагчийн оронд одоо сайхан харлаа. За өнөө жил одоо Дундуу аймгийн гурван сайхан сумын бэрцэнгэд наадам дөрүүлээ давхурягаар одоо дэрэн сумын зохион байгуулагдсан аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд мөн дөрөв мөнгөний хурдалсан Дундуу аймгийн гурван сайхан сумын бүдийн мөнгөн шагаа хурдан бороо. За энэ өдрийн бэрцэнгэд наадам аргагүй бас одоо нэг зам онохгүй хурдан байгаа үрээ юм бол одоо өнгөн дээр юм бол одоо сэрэгэн гарч ирээ хадуурсан эргэд замдаа орсон. За үзүүрийн 6 үрээний дунд талаар ахиад одоо зүслээ. За үнэнхөө хурдан байгаа үрээ байна да. Төмөр баатарын төлгөөний хурдан хонгор үрээний хүүхэд нь одоо каска аваа шидчих шиг боллоо. За ингээ хурав дээр одоо гарч ирсэн үзүүрийн 3 үрээ тасарлаа. За бүдийн мөнгөн шагаан бороо гэдэг энэ өдрийн нааданд аргагүй ер нь одоо хурдан байгаа байна. Ер нь одоо үзүүрийнхээ хэдэн үрээний дунд талаар нь зүсээл өнгөн дээр гарч ирээд байгаа. Ахиад хадуурчихгүй бол одоо чигээрээ явах юм бол энэ өдрийн нааданд хол дөрвөлж мэдмээр юм одоо үрээ байна. За энэ гурван үрээнийх нь өнгөн дээр одоо 238 номертой азархан хулуураа гарч ирсэн бүртгэлгүй үрээ байгаа. Түүнийх нь ард тал дээр Сүхбаатарын хурдан алаг үрээ. Энэ дэлгэцний харагдаж байгаа цагаан цоохор үрээ одоо Дундуу аймгийн өндөр шилсэн үеж Сэгмэдийн өнгөчний хурдан цоохор үрээ. За мөн хөх тэнгэрт одоо дорны хөх тэнгэр 7 өнгийн солон татсан байгаа. Энэ одоо цаг мөчид хурамслахын хур хайрлсан. За тохмон 5 номертой амарсан сайхан цавдэр рүү орж ирлээ. Дундуу аймгийн өндөр шилсэн үеж Хүрвийн Молдбаатарын хурдан цавдэр рүү одоо орж ирсэн Жөжин Батталтартын хурдан борооны наадлаар нь туулаад уршаалаа. За Дундуу аймгийн өндөр шилсэн бас одоо олон сайн үечид одоо дөрөн гарсан байдаг. За тээхэн үеийн одоо шилийн рүү яачаас гадна за мөн одоо чогн юм магсан. За мөн одоо аймгийн алдарт яа Жөжин Гамбат аймгийн алдарт яа Тулгын унгаа гэдэг одоо олон сайхан үечлийг нэрлэж болно. За сугар тишийн Төмөр баатар алдарт байна. За ер нь одоо Дундуу аймгийн өндөр шилсэн бол одоо Эрдэм нөгсөө яачаараа алдартай ийм одоо сайхан нутгаа. За энэ дундад одоо сайхан цоохор руу ороод ирсэн өршөлж байна. Дорноо аймгийн сайхан дулаан сумын Батүрлийн Гамбатын хурдан цоохор руу орж ирлээ. За мөн одоо энэ үзүүрийн гурван үрээний хамгийн ард талд яваад байгаа цээжнэтэй шар утастай үхэдтэй сайхан бор хонгор руу яваад Дундуу аймгийн үлдээ сумын яж мөнх төрийн Адиагийн хурдан хул руу орж ирсэн байна. За хул руу өнөөдөр их хөлсөнгөл наадам нэг Гарватын багцаагаас одоо ширүүхэн үлдээ өршөлж байгааг үзэгч та бүхэн харж байгаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр өндөр шил сумын үеж Хүрвийн Молдбаатарын хурдан цавдар руу харагдсан. За Жөөжин Гамбат талдартын хурдан бор руу энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан цоохор руу яваад одоо Дорноо аймгийн сайхан дулаан сумын Батүрлийн Гамбатын хурдан цоохор руу байна. Зөвдлөхийн үний орхоо дээр сүүлтээ саран намгатай үрээ шиг одоо харагдаад байх юм. За энэ одоо сүүлтээ саран намгаагаа бол одоо Батүрлийн Гамбат уяачин одоо өв аав нь болох аймгийн алдарт уяач Монгол улсын авраг малчин Жанчив дөржийн Бүрнээ Баатарган одоо унган адуу байгаа хаад. За энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан хонгор руу яваад одоо Дундуу аймгийн Баян жаргалан сумын уяач Отгонбатын Батаврын хурдан хонгор руу орж ирсэн. Соёлын насны мөрдийн уралдаанд унган хонгор руу одоо ам хүзүүн хурдалсан байгаа. Азарганы уралдаанд өсгий цагаан зээл дузарган нас одоо дархин дурлцаар аваад байргийн архнаар хурдалсан бол хязгаарлан насны мөрдийн уралдаанд хонгор халдсан үрээ бол одоо 10 гарнаадаар өршөж байгааг үзэгч та бүхэн харж байна. За ингээд алдарт одоо шилийн гүр адууны өгшөл одоо цөм өгшөл нутаг болсон Дундуу аймгийн өндөр шил сум үүсгэн байгуулагдсны 95 жилийн за сумын түмэн адууны үер зингэл наадмын хурдан хязгаарлан насны мөрд гарааныхаа 6-аас эргээд үндсэндээ одоо газрын талд орж ирсэн. Цээжнэтэй захан цээдрээ нэг одоо ороод ирсэн 96 номертой мөрдсөн Дундуу аймгийн өндөр шил сум яаж Лавгийн Эрдэнэ нутгийн хонгор гэж одоо бүртгүүлсэн байх. Энэ бол одоо азархан зээвдрээ явах шиг байна. Лавгийн Эрдэнэ нутгийн хурдан зээвдрээ ороод ирсэн байгаа. За энэ нөгөө Дундуу аймгийн өндөр шил сум яаж Чулуунагийн мөнхөрийн хурдан хонгороо 98 номертой мөрдсөн энэ өдөр одоо тархин зайхан уралдаж байгаа жаахан ойшилсан. Одоо нэг 15 6-гийн багцаагаар өршилж байгааг үзэгч та бүхэн инхүү одоо харж байна. За ингээ хязгаарлан насны мөрдийн уралдааны дундхан багцаанд явж байгаа үрээнүүдийг үзэгч та бүхэндээ харуулж байгаа. Аймгийн алдарт үеж улсын авраг малчин Яннангийн дэшчэмцийн хурдан хар үрээ одоо ороод ирсэн байна. Цаа талд нь 20 номертой мөрдсөн хүрэн цэгээ үрээ орж ирлээ. Дундуу аймгийн өндөр шилсэн үеж Жигмэд төрчийн Баатар зүгтийн хурдан хүрэн цэгээ үрээ орж ирсэн байна. За 20 номертой халтар гэж бас одоо зүсэн зөрүүтэй одоо бүртгэгдсэн байх шиг байна. За өнгөн дээр нь одоо Чулуунагийн мөнхөрийн хурдан хонгороо түүний наадлаар Дундуу аймгийн өндөр шил сумын Монгол Улсын Аварга Малчин аймгийн алдарт үеач Ямнангийн дэчимцийн хурдан хар үрээ одоо гарч ирсэн. За ташчим зүй яж бол одоо нутгийнхаа дэвжэн дээр осол одоо сайхан наадаж байгаа. Их нас айрагдуулсан өчигдөр таанх төрүүлэгсэн байгаа. За араас одоо сайхан халиун үрээ орж ирсэн Дунд аймгийн Өлзий сумын яа Дурсан Балдангийн Инка Маглангийн хурдан халиун үрээ орж ирлээ. За Өлзий сумаас одоо хүрэлцэн ирсэн Инка Маглангийн хурдан халиун үрээ өнөөдөр одоо нэлээд ойхноос одоо туулж байгаа харагдаж байна. За ингээд энэ хэдэн үрээнийхээ одоо өнгөн дээр гараад ирсэн. Дурсан Балдангийн Инка Маглангийн хурдан халиун үрээ түүний хардал дээр Улсын Аварга Малчин аймгийн алдарт яаж Юндангийн дэчимцийн хурдан хар үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За мөн одоо ард тал дээр нь 20 номертой мөрдсөн Жигмэдэрчин Баатар цогтын хурдан хүрэн зэгээ үрээ одоо уршилж байгаа. За ингээд Дундгуй аймаг Туухуур айргын айргийн хөлгийн нутаг за мөн дээрээс нь одоо Эрдэнэ нүгс уяачид Эрдэнэ хурдан хурцдаг мордорон алдартай сайхан нутаг за тэр одоо сайхан нутгийн нэгэн хэсэг болох Дундгуй аймгийн өндөр шил сум гэдэг бол одоо гүр адуугаран алдарсан ийм одоо сайхан нутаг. За энэ өдөр одоо сум үсгэн байгуулагчдынхаа 95 жилийн өн барьсан ингээд наадмыг ийхүү өргөн дэлгэр ёслол төгөлдөр сайхан зохион байгуулж хязгаарлан насны мөрдийн уралдааны 20 гарнаатын багцаагаар 5 номертой мордсон Дундгуй аймгийн өндөр шил сумын уяаж үнэн хүүгийн төвшин бэлэгтийн хурдан хул үрээ одоо оршилж байна. Энэ чимэг сүрэнгийн үнэн хүү гэж одоо уяаж байдаг. Хурдан зэр дасарх нь өчигдрөөс одоо атарганы уралдаанд архинд оролдож байсан. За үнэн хүүгийн төвшин бэлэгтийн хурдан хул үрээ харагдаад өнгөрсөн бол энэ хамгийн ард талд нь сайхан цагаан цоогор руу гараад ирсэн. Дундгуй аймгийн өндөр шил сумын уяаж Норвын баян мөнхийн хурдан цагаан цоогор руу яваа. За өнгөн дээр нь битүүн нэмнээтэй сайхан хонгор руу одоо гараад ирсэн. Дундгуй аймгийн өндөр шил сумын уяаж Жаргалын гал доторхын хурдан хонгор руу одоо гарч ирсэн байна. За дунд талд нь бол одоо улаан хувцастай үхэтэй сайхан бор руу ороод ирсэн байгаа. Дундгуй аймгийн өндөр шил сумын баян мөнхийн очир хотын хурдан бор руу орж ирсэн байна. За энэ нөгөө Чулуунагийн мөнхөрийн хурдан хонгор руу одоо жаахан ойшилтоо. За бороо орсон газар чигтэй байгаа мордын тамирыг бол одоо ер нь нэлээхэн шалгасан юм одоо уралдаан болж байна. За газрын талыг бол одоо өнгөрлөө дундхан талд явж байгаа хүрээнүүд одоо хөл жаахан саларсан гэмээр харагдаж байна. За 20 номертой мөрдсөн Дундгуй аймгийн өндөр шил сумын Жигмэдэрчийн Баатар цогтын хурдан хүрэн зэгээ үрээ одоо энэ гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин одоо талдан харж байна. За өндөр шил нутгийн зон олон бол одоо сумынхаа 95 жилийн ам барьсан наадам 6 насны хурдан мөрдийн уралдаанаас гадна за Дундгуй аймгийн өндөр шил сумын бэрүү багшны үр хөвгүүдээс бол одоо сайхан мөртэй гэр бүл шалгаруулах тэмцээн, сайхан мөртэй хол шалгаруулах тэмцээн, мөн одоо сайхан эдэл зэрэглэлтэй мөр одоо шалгаруулах тэмцээн, мөрний дууг хэн сайн дуулах вэ одоо тэмцээн гээд олон сайхан арга хэмжээнүүдийг бас одоо зохион байгуулсан. Мөн одоо үндэсний үхийн барилдаа сурын харвааны тэмцээн бас одоо зохион байгуулагдсан. За Ямнангийн дэчимцийн хурдан хар үрээ бол одоо сая хэдэн үрээнийхээ өнгөн дээр байгаа харагдлаа. За энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан хүрэн үрээ бол одоо өнөөдрийн хөрс ингээд нааданд Дундгуй аймгийн өндөр шил сумын хавгийн Эрдэнэ дөгтрийн хурдан хонгор гэж одоо бүртгүүлсэн зээр дүрээ одоо гарч ирсэн урьдчилаад байгаа 96 номертой мордсон зээр дүрээ одоо энэ урьдчилаад байгааг үзэгчтэй охин харж байна. За одоо өнгөнийхөө өрөөнүүдийг сайхан харуулнаа. Үзүүрийн өрөөнүүд одоо нэлээд зэрэгхэн болсон байгаа. За галсан цагаас ихэл сайхан дархинд оролцсон Дундгуй аймгийн өндөр шил сумын аймгийн алдарт юу Жөөжин Батын хурдан бор одоо жаахан ойшилсан бол мөн өдөлж уралдаад байсан Цэгмэдийн ан учрын хурдан цагаан шарга үрээ энэ шогшиж байгаа харагдаж байна. За энэ дэлгэцний харагдаж байгаа хонгор халдсан үрээ бол одоо Дундгуй аймгийн Баян жаргалан сумын яаж Отон Батын Батаваргын хурдан хонгор халдсан үрээ. За мөн одоо сайхан халиун үрээ гараад ирсэн түрүүнд одоо араас туулаад байсан Дундгуй аймгийн өндөр сумын яаж Увсан Балдангийн Ингэ Молонгийн хурдан халиун үрээ оршиж уралдах. За өнөөдрийн нааданд халиун үрээ харин одоо нэг 100 сайхан дөөсөр угаад үзүүрийн хэдэн үрээн дээр залгаж мэдмээр хөлтэй байгаа харагдаж байна. Өндөр шил сумын Бүрвийн Болдбаатын хурдан савдэр сая харагдаад өнгөрсөн бол Дорногов аймгийн сайхан дулаан сумын яаж Батүрлийн Амбатын хурдан цоохор мөн одоо харагдаж байна. Энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан алаг үрээ бол Дундгуй аймгийн өндөр шил сумын яаж Хүүхэн Баатарын Сүхбаатарын хурдан алаг үрээ одоо гарч ирсэн байгаа. Их насны мөрдийн уралдаанд алаг мөрөн дэрхэн дурлаад байсан. За соёолон үрээ бас л одоо сайхан зарлуулад байсан бол хязгаарлан алаг үрээ мөн одоо дэрхэнд гарч ирсэн уралдаж байгааг үзэгчтэй охин харж байна. За нэлээд одоо бэрлэг дуухан давхилтай байгаа үрээ болтой байна. За энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан хул үрээ Дундгуй аймгийн өндөр сумын яаж мөнх төрийн Адиагийн хурдан хул үрээ гарч иржээ. Их насны мөрдийн уралдаанд хар мөрөн одоо сайхан зарлуулад байсан. За хязгаарлан насны мөрдийн уралдаанд хул үрээ одоо үзүүрийн хэдэн үрээний ард дээр гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байгаа бол за ингээд өнөөдрийн хөрс ингээд наадмын хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааны үзүүрийн гурван үрээг одоо харуулж байна. Гурав дээр Дундгуй аймгийн өндөр шил сумын аймгийн алдарт яаж Сугар төшийн нөмөр баатрын хүү аймгийн алдарт яаж Дөлгөөний хурдан бор хонгор үрээ байгаа. За энэ хонгор үрээний өвөө эцэг өвөө аав нь бол одоо 2002 он Дундгуй аймаг үүсгэн байгуулагдсны 60 жилийн амбар цангад даатан бага харагдаж байсан ийм одоо удамтай сайхан хурдан хүлэгдээ. Дээд талаараа бол одоо ширийн өнгөр одооны өгшөлтэй ийм одоо хурдан хүлэг байгаа. За хамгийн үзүүн дээр Дундгуй аймгийн гурван сайхан сумын аймгийн алдарт яаж Алтан гэрлийн бар ахсын хоног одоо өнгөрсөн жил аймгийн наадам хамгийн үзүүн дурдсан Сугрын мэдрэгчгийн хурдан зээл алсан үрээ гараад ирсэн. За өнгөн дээр өнөө жил одоо Дундгуй аймгийн гурван сайхан сумын наадам дөрүүлээд дэрэн сумын баяр цэнгэл наадам буюу одоо дэрэнгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан мөн одоо дөрөв мөрөөр хурдсан Дундгуй аймгийн гурван сайхан сумын үеж бүтийн мөнгөн шагаа хурдан бороо хөдөлсөн хэвээрээ. За Дундгой аймгийн өндөр шил суманд одоо тэр жил зохион байгуулагдсан аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд бүдийн алтан шахын хурдан хулуурын яваад одоо төрүүлж өссөн санагдаж байна. За ингээд гурван сайхны хоёр үрээ одоо гарч ирээ замыг заажээ. За энэ өдрийн бэлсэнгэл наадмын хязгаарлангийн уралдааны түрүү аман хүзүүг бол одоо гурван сайханчууд өртгийг жөрн одоо байг газаргууд одоо явцсан байгаа харагдаж байна. За Дундгой аймгийн гурван сайхан сум гэдэг бол одоо аймгийнхаа зүүн талд нь оршдог. За одоо үзэсгэлэн төгөлдөр одоо байгаль бүхий их газрын жолоонд бол одоо гурван сайхан сумыг одоо нутагт оршдог ийм одоо сайхан нутаг байгаа. За гурван сайхны хоёр үрийг одоо хөөгд хөдлөглөө. За аргагүй одоо энэ өндөр довонд одоо ирж уралдаж байгаа өндөр шил сум гэдэг бол яахан аргагүй одоо хурдны хөлгийн нутаг. За нэлээд одоо тов өндөртэй сум гэж одоо манайхан ярьдаг. За ингээд өнгөн дээрэн бол одоо гурван сайхны хоёр үрээ нэлээд зэрэгхэн гарч ирсэн. Үдийн мөнгөн шагаа хурдан бороо энэ өдөр түрүүлэн гэж түмэн олныг баясгасан бол сугрын бүдэргчагийн хурдан дээр талсан үрээ ам хүзүүн дурдаж өндөр шилийн хоёр үрээ одоо угсраагаар орлоо. Төмөр баатарын дөлгөөний хурдан бор онгороо өнөө жил одоо аргагүй хурдан байсан айргийн 3 турталдаа. Өлзийдийн мөнгө төрийн адиагийн хурдан хулуураа айргийн 4 турталсан бол за айргийн 5 араас туулаад байсан Дундгой аймгийн өлзий сумын байр Лувсан балдангийн инх малангийн хурдан халиун үрээ хурдаллаа. За их л одоо хойноос туулаад та аргагүй одоо хурдан байгаа үрээ байна. За 6 дэн Дорногов аймгийн сайхан дулаан сумын байж Батүрлийн Ганбатын хурдан цоо хуруу орж ирж байна. За Ганбат уяачин аав нь одоо аймгийн алдарт уяач Гүн самбын Батүрэл засгийн газрын бүсийн уралдаанаас одоо айрыг амссан уяач өвөө аав нь улсын аврагмалчин аймгийн алдарт уяач Жигмэдэржин за Жанчуулэрчийн Бүрнээ Баатар гэж одоо сайхан буурлуу яачин байдаг. За энэ орж ирж байгаа Болдбаатарын хурдан цавтар байна. Түүний ард тал дээр Отон Батын Батбаргын хурдан хонгор халдсан үрээ бас одоо нэлээд нэгэрхэн 9-д орж ирэх шиг боллоо. За 10-ын Дунд аймгийн өндөр шил сумын улсын ургамалчин аймгийн алдарт яаж Яндангийн дэчмцийн хурдан харурай, Баян мөнхийн очир хотын хурдан борурай, за Норвын Баян мөнхийн хурдан цоо хуррай бас дээгүр орлоо. Жөөжин Ганбатын борурай бас одоо нэлээд нэгэрхэн орсон бол Чогномын зэрэг батын хурдан шөвгөр зээрдүрээ. За Ухны Батбэлгийн хурдан борурай орж ирлээ. Мөн одоо ган очлын хурдан шарга үрээ нэлээд дээгүр орлоо. Аа би гурван сайхан сумын мөнгөн шагаа гэж хүн байна. За баярлалаа. За баярлалаа. Оо энэ дундуур гурван сайхан манай өөрийн унгаа одоо. 93 сайхан. Тэ эцэг талдаа өндөр шил одоо ерөнхийдөө орсон тэ. За сая гурван сайхан төрүүлээд дэрэнгийн дундуугийн зүүн бүсэд төрүүлээд тэ ирж байгаа. Гурав дахь уяараа. Өмнө нь шүтлэн дааган Даагандаа өндөр шилдэг хаврын уралдаан дээр айрагдаж байсан. Даагандаа. Сэтгэлдээс аваад. Оо сайхан байна. Өнөөдөр энэ сайхан нутагт ирээд мөр төрүүлэглээ. Баяртай байна. За сайн байна уу. Би Дундгойн гурван сайхан сумын сугрын бүдэргчээ гэдэг хүн байна. За өрөөний удам ушил миний найз Алтангэрэлийн бараагсын унгаа адуу надад дааганд мэлгэлж байсан. Энэ найздад энэ зашмыг далиндуулаад ар гэрт над зэрэг сайн сайхны бүхнийг хүсье да. Тэрний тэр найзын маань ямар азарны төлөө вэ? А найзын маань хүрэн азрах Сүхбаатараас авчирсан хүрэн азрахын төлөө. За энэ Дундгой аймгийн наадамд ноднон ам үзүү энэ жил аймаг өндөр шил сумын аймгийн алдартай Төмөрбаатарын төлөө гэж юм байна. Энэ манай унгаа адуу. Дээд өгсөн нь манай аавын цогоо цавдар орсон. Эцэг талаараа аймгийн 60 жил дааг хонгорыг аваргачин Эрдэнэ батын гэрүүд аймгийн гэрүүд өндөр шил сумын хараад мөн тавгийн гэрүүд сумын сайн хотын Энх тоогийн гэрүүд за мөн аймгийн гэрүүд тавгийн Энх хотын гэрүүд аймгийн тавгийн тавгийн Энх хотын гэрүүд гэсэн ийм бүтэн байж байгаа юм байна. За хязгаар бүсийн бүтэн уралдаан 6-аас 15 дугаар морины үзэл морины байр боломжийг хүмүүсээс хийж авна. За хурдан мөрдийн унаач хүүхдүүдийг хүүхдийн бүлгийг хоёрдугаар маяг Сонин газар сонин сайн хотын гүний дэлхийн хөрж баатрын гүнүүд. За энэхүү өндөр их заяат өндөр шил сум үүсгэн байгуулагчдын дүүхэн эрүү алдарт 95 жилийн омбер цэнгэл наадмын 6 насны хурдан мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж за хязгаарлан насны мөрдийн уралдаан түрүүлж яригдсан хурдан түмэн эхүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуу улаан хөгж өргөсөн бол за энэ цаг мөчид өндөр шил сум үүсгэн байгуулагчдын дүүхэн эрүү алдарт 95 жилийн омбер цэнгэл наадмын хүчит үхийн барилдааны түрүү үзүүр улаалтгаар шалгаран үлдсэн хоёр хүчтэн дэвэн дэвсээр гарч ирлээ. За Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын Ариад аймгийн Хурц Арслан Инх төрийн Мөнхбаатар, Дундгой аймгийн Өндөр шил сумын Ариад аймгийн Арслан Хүрл Баатрын Батбаяр нар одоо тэргүүн байр улаалтгаар шалгаран үлджээ. аймгийн гадаадын замын насны гэргий гаруй мөрөөдөө сая төгрөг. Зайлшгүй гэрээ 200 мянган төгрөг. За энэхүү өндөр шил сум үүсгэн байгуулагчдын түүхт 95 жилийн ом барилсангал наадмын хүчит үхийн барилдаанд 64 хүчтэн зодоглон барилдсанаас Дундгой аймгийн өндөр шил сумын Ариад аймгийн Арслан Хүрл Баатрын Батбаяр түрүүлсэн бол Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын аймгийн Хурц Арслан Инх төрийн Мөнхбаатар одоо үзүүрлэж шагналыг гардуу өдөн хөвж өргөлээ. За энэ цаг мөчид бас одоо сайхан мөртэй гэр бүл шалгаруулах тэмцээн одоо зохион байгуулагдаж за 3 дугаар байранд орсон Дундгой аймгийн өндөр шил сумын Зандан сүрэнгийн Үнэн мөнхийн гэр бүл одоо 3 дугаар байранд шалгарсан байна. За 2 дугаар байранд Дундгой аймгийн өндөр шил сумын Ариад Алтан унагны эзэн хурдан зайдмартай Намжирмагийн Чинбатын гэр бүл одоо шалгарсан байгааг үзэгч та бүхэн харж байна. За сайхан мөртэй гэр бүл шалгаруулах тэмцээн, сайхан мөртэй бас шалгаруулах тэмцээн зэргүүдийг бол одоо Бяруу агсны үр хүүхдүүд ивээн тэтгэн зохион байгуулж байгаа. За ингээ сайхан мөртэй гэр бүлээ шалгаруулах тэмцээний 2 дугаар байранд шалгарсан Алтан унагны эзэн Намжирмагийн Чинбатад шагналыг гардуулан хөвж өргөсөн бол за энэ дөрөлд одоо тэргүүн байранд нь Дундгой аймгийн өндөр шил сумын Талын нарваргаадын аймгийн алдарт үеач Сэрэнэнгийн 8 жингийн гэр бүл одоо шалгарсан байна. За ингээ 8 жинд бол одоо шагналыг гардуулан хөвж өрөө гэж байна. За 8 жин уяачуул одоо хурдан хүрэн хазрахтай, хурдан халдар хазрахтай. За хурдан хурц үлэг мөртийг бас одоо сайн үйдэг юм одоо залуу уяачин байдаг. За мөн одоо сайхан мөртэй хос шалгаруулах тэмцээн одоо зохион байгуулагдсан. За 3 дугаар байранд шалгарсан Зоригтын Мянбад одоо шагналыг гардуулан хөвж өрөө гэсэн бол 2 дугаар байранд Гэрэл одын Өлзий ишигтийн гэр бүл одоо шалгарсан байна. За ингээ сайхан мөртэй хос шалгаруулах тэмцээнд Даваа сүрэнгийн Содом жимцэн гэр бүл одоо тэргүүн байран шалгарсныг ийхүү одоо шагналыг гардуулан өгж баяр хүргэж байгааг үзэгч та бүхэн дөлтөн харж байна. За сайхан одоо үндэсний дээд увлаараа одоо гоёсон ийм одоо сайхан гэр бүл одоо шалгарлаа. За мөн одоо сайхан мөрт эдлэл хэлэлтэй одоо мөртөн шалгаруулах тэмцээнд за Төмөр Баатрын Дөлгөөн Өөдөөгийн Өлзий хоёроос одоо тэргүүн байран шалгарсан байна. Мөн дээрээс нь одоо Жороо мөрний уралдаан одоо зохион байгуулагдсан. За Жороо мөрний уралдааны одоо ам үзүү 3 одоо орсон мөрдүүдийн шагналыг гардуулан хөгж өрөв гэж байна. За Мөнхбатын Өсөг хоёр болон Батсүүхийн Батэрдэн нар одоо Жороо мөрний уралдаанд ам үзүү 3 одоо шалгарсан байна. За Жороо мөрний уралдааны түрүү мөгнаагаар Дорногов аймгийн сайхан дулаан сумын Мараахан Чин зэрэг одоо хурмартайгаан шалгарчээ. За мөн одоо морины дуу хэн сайн дуулах вэ одоо гэсэн сэдвтэй уралдаан тэмцээн бас одоо зохион байгуулагдсан. 1-р өрөөнд одоо мөнгөн зэцгийн Бямбадорж, за 2-р өрөөнд Сүхбаатарын Инк амгалан, за 3-р өрөөнд Монгол улсын сэдвийн тэргүүний ажилтан Довсон дашийн саран гэрэлгөө одоо шалгарсан бол тусгай байрны Төрбатын Батэрдэн одоо шалгарсан. За ийхүү одоо зохион байгуулагчид шагналыг гардуулан өгж өргөж байна. За мөн дүүшлэн одоо морины дуу хэн сайн дуулах вэ? Тэмцээнд одоо амжилттай сайхан оролцсон дуучдад ийхүү шагналыг одоо гардуулан өгж баяр хүргэж байгааг үзэгч та бүхэн толтон харж байна. За ингээд Дундгой аймгийн өндөр шил сум үүсгэн байгуулагсны дүүхэн гэрүү алдарт 95 жилийн Түмэн адууны баяр цэнгэл наадам нар хурдагширсан наадмын нэвтрүүлэлд өргөн дэлгэр ёслол төгөлдөр сайхан зохион байгуулагдаж, за энэ цаг мөчид одоо шаган харваа, сурын харвааны тэмцээнүүд одоо амжилттай оролцсон баг харваачдад шагналыг гардуулан өгж өргөж байгааг үзэгч та бүхэн одоо толтон харж байна. Шилийн урд мөргөн спорт уяжлын холбооны тэргүүн замун одоо Дундгой аймгийн өндөр шил сумын засаг дарга Лувсан жүлдмийн мөнх бадрах нар бол одоо шагналыг гардуулан өгж өргөж байгааг үзэгч та бүхэн ийхүү толтон харж байна. 70 гаруй харваа шиг цэцмэргээ урдуулж ирсэнээс одоо манай сумын аймгийн гоц мөргөн гашин ахлагчтай бол 3 дугаар байр эзэлсэн. За мөн 2 дугаар байранд залуу харваач мөнх баяр ахлагчтай бол 2 дугаар байрыг, за тэргүүн байрыг аймгийн гоц мөргөн Адибаатар ахлагчтай манай сайн цагаан байгуул 1-р байрыг эзэлсэн байна. Энэ 73 харваачдаас Монгол улсын харьцгийн мөргөн 3, аймгийн гоц мөргөн 10 гаруй оролцсон манай шагааны Монгол улсын үлэмж дархан мөргөн 1, харьцгийн мөргөн 3, аймгийн гоц мөргөн 13 оролцсон шагаан тэмцээн ямархуу чансаатай болсон одоо тодорхой баха. Тэгээд одоо шагаачтан цаашдынх нь одоо ажил амьдрал сайн сайхныг ирэж, оноо мөргөн уухаан цэл хараа нь хурц байх нь эзэнтэй сайн хайрыг өргөн дэвшүүлье. За ийхүү Дундгой аймгийн өндөр шил сум үүсгэн байгуулагчдын төвөгт 95 жилийн ой барь цэнгэл наадам өргөн дэлгэр ёслол төгөлдөр сайхан зохион байгуулагдаж, за ингээд өндөр шил сум үүсгэн байгуулагчдын 95 жилийн ой барь цэнгэл наадмын өрөөнд зохион байгуулагдсан сурын харваа, шаган харвааны тэмцээнд одоо амжилттай оролцсон баг харваачдад 95 жилийн буурал өгтэй Дундгой аймгийн өндөр шил сумын засаг дарга Лувсан жүлтмийн мөнх бадрах одоо шагналыг гардуулан өгж баяр хүргэж байгааг үзэгч та бүхэн ийхүү толтон харж байна. За ийхүү эрхэм үзэгч та бүхэндээ Төмний студийн уран бүтээлч хамт олон Дундгой аймгийн өндөр шил сум үүсгэн байгуулагчны төвөгт 95 жилийн ой Түмэн адууны баяр цэнгэл наадмыг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Өндөр их заяат өндөр шил нутгийн ажилсаг малч хөдөлмөрч түмнийг хурдан мөрний босооцоо аймар ашид мөнхөд ивэж шилийн гүр адууны унган нөрмөд хурдан хөлгүүд нь төр улсынхаа их баяр цэнгэл наадамд түмний ихэн алтан жолоо өргүүлэхийн өлзий зайхан ерөөлдөр энэхүү нэвтрүүлгэн жаргаая.